За төвшөгийн подкаст эхэлж байна. За төвшөгийн подкаст энэ удаа ирчүүд инхүү ярьсан байдаг цовруула хийхэд бэлэн болоод байна. За тэгээд Америкийн нэгдсэн улсаас Сан Франциско хотоос очроо маань. За тэгээд Австри Вен хотоос манай төвшөө маань. За тэгээд эх орны нийслэл Улаанбаатар хотоос. За төвшин баяр миний бие бас байна аа. Ингээд за ирчүүд инхүү ярьсан байдгийн подкаст маань үндсэн зарчим бол бид гурав тус тустай нэг нэг сэдвийг хөндөн авч ярилцдаг байгаа. За тэгэхээр бид гурав бол энэ сэдв дээр өөрсдийнхөө л үзэл бодлыг илэрхийлдэг. А харин сонсож байгаа та бас энэ сэдв дээр өөрийнхөө үзэл бодлыг бас коммент хэсэгт чөлөөтэй илэрхийлж бас болно. Энэ бол чөлөөтэй байгаа. За хамгийн сүүлд бид гурвын подкаст бас нэлээд бас хүмүүст хүрчээ. Ер нь бол энэгээр яг тий Монголд байгаа надад бас мэдэгдчихсэн шүү. Энд тэнд явхад тий тэгээд ирчүүд инхүү ярьсан байдгийн подкастыг бүр нэг эмэгтэй хүн бүр надад бүр зорж ирээд чиний тэр ирчүүд инхүү ярьсан байдаг подкастыг сонсох үнэхээр дуртай бүр хүлээдэг гэж хэлсэн. Үнэхээр гоё санагдсан. Тий бид гурвыг бас хүлээж сонсдог бас эмэгтэйчүүд бас байдаг юм байна. А бас ирчүүд бас байгаа хаа гэж бодож байна. Тэгээд энэ тийм тааралтай явахаар бас бид гурвын подкастыг сонссон тухайгаа ярьсан усуд бас мэрсэр тааралцсан. За хүмүүсийн комментийг нэг хальт шалгах уу яах вэ? За яах вэ? Яамаар вэ? Хэд дугаар нь болж байгаа? 18 тийм. 18. За овоо ихийг битсэн байна тий? Тий бид гурав чи бас овоо тууштай явж байгаа юм биш үү? Тийм байна. Тий за тэгээд нэг 25 дугаар дугаар дээр бид гурав нэг уулцсан байх байхаа гэж бодоод л шүү. Ааха. Тэ. Тэ за YouTube-ээр сонь сайхан хүмүүс ямар комент өчиж хинэ очроо. Би чи одоо л уншиж юм л да. Сайн чамаа. Ааха. Айгу YouTube-тэй байна гэхээр л одоо л уншиж байна. За очроо харж ах уу? Мань юуг ин Facebook-тэй хэлж хүн. За тэгээ. Тэ за яг харж байгаа. За тэгээ юу ч гэсэн Facebook-ыг нь харснараа дөвшөө хэлчихэ. Facebook-гээсээ тэ. Би нөгөө юуг л хэлчихэ. Most relevant-ыг л хэлчихэ. За. Ингэсэн байна. Мэдээж бүх хүнд мөнгө хэрэгтэй. Бид Америкт ирээд 22 жил болж байна. Аа. Анх ирээд 24/7 ажиллах гэдэл байлаа. Гэвч үр хүүхэд гэр бүл гэдэг мөнгнөөс чухал болохоор нөхөр бид хоёр ярилцаад угаасаа өвдүүлэх өв хөрөнгө гэдэг зүйл биднээс гарахгүй нь ойлгомжтой юм чинь. Хоёулаа цаг алдахгүй тулд мөнгөний төлөө биш үр хүүхдүүд ач нартаа сайхан дурсамж үлдээх гэдэг дээр л энэ амьдралаа зарцуулъя гэдэг Тэр ярснаас хойш 19 жил болж юм. Бидэнд мөнгө байхгүй гэхдээ дурсамж дүүрэн амьдрал маань ар араасаа цувсан байдгийн. Ка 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 ка. Манай залуучууд мундаг болж юм шүү. Одноо загд гэдэг хүн. Ийм коммент бичсэн байна. Оо за за. За баярлалаа. Бас л бид гурвын хэлэх гээд байгаа санааг бас илэрхийлсэн байна тий. Тэг, хэрэнтэй ер нь бас адилхан л бодолтой явдаг юм байна, тийм ээ. Тийм байна. Энэ хар цагаанаар нь гоё юм шүү. Гурван өөр нэвтрэлтэй болоо нүд ядрахгүй. Аа. Оо, за. Ер нь хар би хар цагаанаар тавьж үтсэн туршаад. Тэгэд надад ч бас айгүй аттайхан санагдчихлээ. Тэг, ер нь тэгэл хар цагаанаа барьа явуучул яасыг гэж бас ботсон шүү. Тэ? Тийм байна. Оо, тэг ялгаа юу ахтай гэх шүү. Тэгэд бас энүүхэндээ бас хэлэхэд юу юм бэ лээ шүү. Одоо бид гурвын подкастыг юу SoundCloud за тэгээ iTunes дээр аягүй хүмүүс сонсдог болсон байлээ. Та хоёр бас ингээд өмнөх SoundCloud дээр тавигдсан подкастуудын сонсолтын тоог хараараа. Тэгэд бас залуучууд маань бас SoundCloud iTunes-ээс аягүй их одоо подкаст сонсч явдаг болсон байлээ. Тэгэхээр бас та бүхэн бас SoundCloud дээр эсвэл iTunes дээр Positive Mongolians гэж бичих юм бол бид хэдийн подкастууд нь шууд гарч ирнэ. Маш амархан. Тийм байгаа. Юу нэс интернетээс сонсоод явж хагаад их зүгээр те подкаст гэж. А юун дээр SoundCloud юу өдр төр бол айгүй тийм нөгөө интернет баг зарцуулахаар тавигдсан байгаа шүү. За тийм байна да. Тий. За өнөөдөр сонь сайхан юу болж байна? Наамар чи шинэ жилийн уур амьсгал хэр орж байна? Вэнд яаж вэ? За Венес эхлэе. Энд яг одоо нэг уул сарын баярын өөр амьсгал ороод энэ тэнд хямдарлууд эхлээд. Ааха.
Тэгсэн байна. Сая өчигдөр их нэртэйгээ зүг явсан гутал мутал аваагээ явсан чи өвлийн гутлын хямдрал энэ тэр гэдгсэн байна шүү бас. Аа за. Тийм тэр нэг гутлын дэлгүүрт болсон байна. Тэгэд одоо энд чи захууд гардгийн 100 сарын захууд гээд. Аха. 100 сарын төрөлдсөн юм үүтэй. Тийм 100 сарын тоглоом зардаг, идэж уух нь зардаг, нөө халуун вино зардаг. Тэр чи их алдартай шүү дээ. Гайхалт. Тэр захууд гарцсан. Тэгэхээр одоо нөгөө орой болохоор эрт нөгөө дөрөв өнгөрөөгөө л ер нь бүдээчихэж байгаа юм чи. Одоо ингээл ер нь бүдээсэн байна л та. Тэгэхээр нөгөө нэг юм гоё гэрлэн чимэглэлүүд төм өвөр тавигдцсан. Айгүй гоё л байна одоо бол яг ингээд төвөөрөө нөгөө нэг яг зуул сар зориулсан. Энд чи ингээд 24 дуустал үргэлжлэн шүү дээ. 31 дуустал. Тийм болохоор нөгөө нэг гадаа хэдий хүүтэн байгаа ч гэсэн хүмүүс бол гадуур их явж байна. Нөгөө 100 сарын зах өөрөө их алдартай болохоор тэрийг очиж үзэж тэндээс нөгөө халуун вино ууж эсвэл одоо хүмүүс гар үйлдвэрлэлийн зүйл судалдаж авдаг, тоглоом судалдаж авдаг, энд ирж байгаа жуулчдын одоо хамгийн их сонирхдаг зүйл гэдэг юм уу? Ганц австрич биш ах л да, европын аяараа Америкч бас байдаг л бох 100 сар тэмдэглэдэг улсууд байдаг болов уу гэж бодоод энэ би ч Америкийг сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан Австрид бол нэг тийм өвлөг тийм болдгийн. Тэг уур амьсгал бол нэг тийм ирэхүү тий. Айгүй гоё уур амьсгал ороод нэг юм гэрлэн чимэглэл энэ төр тийм ээ. Энд тэндгүүл ингээл өдөр аятай гялалзаал гэлтгэнсэн. Тэгэл нөгөө нэг халуун вино гоё үнэртэй л яг тэргүй ухаар. Гайхал. Тэр уухаар гоё байгаад тий. Яанц тий. Бүр тэр л бодогдоод идэв шүү дээ. Тий. Одоо чамаг ярьсан шууд ингээл шүнс ялгарч шүү дээ. Дэлгүүний хөтөл яриад байгаа энэ өвөл бас нэг вайн бас оруулж ирдэг компаниудтай ярьж байгаа ч юм уу те. Бид хоёр одоо тийм их вайн худалдаж авч чадахгүй юм бичээ. Халуун вайн яагаад те гой бас борлуулж болохгүй гэж. Тэгээд тэр вайныхаа мөнгөөр бид хоёр бас нэг юу яйтаа бас нэг шинэ жилээ тэмдэглэж чадахгүй бэлэг байхгүй байгаа хүүхдэд бас бэлэг авч үгий гэж бодоод байна. Гой санаа байна. Тэгвэл надад тэрийг хийдэг яг энэ Австри рестораны жор байгаа шүү те. Тийм үү. Чи надад жороо явуулаарай заа. Би чиний жороор би вайн халаач хүмүүс өгнө. За, Америкэр сонсоох юу болж байна? Сан Франциско. Америкэр одоо нэг борооны өдрөл ингээд ихэлсэн. Оо, за. Тийм биш үү? Өдөр шөн нөгөө бороо ороод. Сайн нөгөө талхлын баян болоод өнгөрсөн. Одоо ерөнхийдөө ажил мэж ер нь юм. Ажиллаж байгаа бүх юм одоо ингээд нэг жоох юм. Нам даралттай тэгээл хүн амтан байхгүй хүн хөдөө гадаа гинэл ээж аамаа руугаа явцгаатсан гэсэн нам жим л ашиг баян гороо орж байгаа бол ч яг өөтгөрийн л байгаа юм байна тий. Өөтгөр одоо ингээд 2-3 сар хүртэл ер нь зогсохгүй шүү. Гүнэг уу одоо? Аа гүнэг. Одоо яг нөгөө өвлөн эхэлсэн барааны үйлдэл эхэлсэн одоо ингээд шинэ асууж. Ер нь тэгээ шинэ жилийн уур амьсгал орохоор ер нь ямар хөө үүдий. Шинэ жилийн өөр амьсгал идчихээс олигтой ордог юм аа. Цас орохгүй болохоор тэгэл юм аахгүй шүү. Тийм лх тий. Тийм зүгтээ. Дээр нэг ичнэ гацуур засаад ногоонороо байдгийг тэгэл харахаар. За. Яг нөгөө том том мол дотор орохоор гоё байдаг юм л да. Ааха. Тэгэх юм засцсан зөвөөс та. Их л гоё байдэн. Тэгээ яг нөгөө гоё гоё сантанууд, жинхэнэ сантанууд суудсан, жинхэнэ сахалтай. Ааха. Шара өөнөр суудсан. Тэгээл зурга авах бол тэр нь гоё болсон. Яг гадуур явах юм ихээр нэг олигтой байдаг. Шинэ жилийн орой мороч гэсэн бороо ороод гэхгүй нэг санаа. Ер нь шир яг нэг гоё уур амьсгал бүтрэгүү. Тэгвэл очроо нэг Монголд ирж ижил чи нэг шинэ жилийг утгаар нь битэр. Харин тэгээ. Аа. Энэгээр бол сайхан байна уу? Монголоор сайхан байна уу? Монголоор одоо ястаа жинхэнэ гоё болж байна. Аа. Өнгөрсөн 7 хоног тий. Битээр явж ёлк авсан байгаа. Тэг. Тэг. Уг нь энэ жил ялк авахгүй гэж бодож ирсэн. Тэгсэр чи харин ээж харин шивэдэс юу яриад байгаа юм бэ? Наа чи охиныхаа анхныхаа юу шинэ жилийн ялкийг авахгүй. Бид хоёр чи за ойлгохгүй юм чи ойлгохоор нь ялк авъя гэдэг чийсэн чи. Тэгээ харин гадуур явсан чи харин хөө ёстой нэр. Гой болцсон бэлээ. Тэг. Одоо гой болно. Манайхан гой тэмдэглэн штэ. Гой ханган манган тэ. Яг хилж иднэрсэн тэгээд гангалж мангалахгүй тэгээд нэг сонь. Манайхан бол бас гоё шүү дээ одоо. Бүгдээрээ палачтайгаа гоё уцтайгаа тэгээд байгуулгууд тэмдэглээл тий. Шилдгүүдээ тодруулаа л. Чагнал аваалс гоё шүү бас. Тий.
Тэр нэг би хоёроос бас зүгээр энэ бонус олгоод асуухад ер нь энэ шинэ жилийн ёолкон дээр энэ мөнгө тавьдаг орон ер нь Монголоос өөр орон би лав үзээгүй. Ер нь та хоёр мэдэх үү? Мэдхгүй би ч одоо нэг олон оронч мэдхгүй юм ямар ч байсан мэдхгүй одоо би тийм сонсч байгаа ч юм байна. Очир хятад яадгийг. Хятад яаскын дээр мөнгө тавихгүй л дээ. Тэгвэл цагаан сараар имээ өгөх нь дэлхийн биш мөнгө өгдөг юм зүгээр. Гэвэл зүгээр айд орохоор заавал хүнтэд бэлэг өгөх хэрэгтэй. Тэгэл бэлэггүй орж ирсэндээ бантаал нэг ахаа авчиад мөнгө тавьчих. Тэрнээс хойш тэр мөнгө тавьдаг болсон юм. Өмнө яаскын дор мөнгө бэлэг тавьсан. Тийш тий. Тий. Яг бэлэг авах амжаагүй юм яасан. Тэгэл бантаал мөнгө 5-аараа цаас тавьчих. Гэтэ мөнгө тавьсан ч буруу шээ бас тэр чинь тэгээд нөгөө хүүхдээ сүулт нь хүүхэд байгаад л мөнгө зурлуулаад авахар гоё л өссөн шүү дээ. Гэхдээ буруу зөрүүдээ биш л дээ. Энэ юу нэг өөр орон байдгийн болов л гэж асуусан. Наа ч бас сонин богод. Тий айгүй сонин. Тий. Надад бол хүүхэд насны юм бодохоор надад гоё л байдгийн. Тэгээд мөнгө тавиад нөгөөдхөө сүулт нь хид болж гин уу гэж цуглуулаад тий. Тий. Одоо тэгэхээр нөгөө нэг ёолкны модны эзэд одоо ч гэсэн гоё л байх байлгүй. Эхэл мөнгө тавиул сүулт нь үрэхэд гоё тий. Тийш үү. Нэрээ бас сонил юм байна. Модон дээр мөнгө тавьдаг юусоо бодож байгаа юм байна. Харин тий. Би өөр оронд бас хийдэг байсан болохоос биш нэрээр байдаг юм болов уу юм. Харин бас сонсож байгаа усуд ах юм бол бас бичээрэй тий. Өөр хаан байдаг юм бол тий. Мэдэж авъя л да бас тий. Хантай уул л да. Гэхдээ бас нэг өөр сонир сони байдаг гэж бас магадгүй юм тийм ээ. Тийш үү. Тэр нэг соёл заншил маншлаасаа болоод Энэ лалын шашинтангуудын шинэ он моныг яаж тэмдэг? Тиймэрхүү юм юм ер нь сонсож ирсэн үү? Ёстой мэдхгүй маа. Наадах чи асуу юу гэшөө нэрээ? Чи нэрээ хамт ажиллаж байгаа нэг асуугач. 31 жил та нар яад гин гэдэг тий. Ямар ч байсан ирчүүд нь яг муслим мууч арх уулж болтгүй юм ба штэ. Тий. Цуг цугл цуучаа цай уудаг гэдэг. Цай уугаад юм яриад хүзүр тоглодог гэсэн. Оо зэт. Тэгээс мэгэндээ манай толсын шинжил үзтээ. Тийм. Тийм шүү дээ. Ер нь тэмдэглэхгүй л байна. Тэдэрт хамаагүй. Гэхдээ бүхэл бүтэн нөгөө юу солигдож байгаа учраас л гэдэг утгаар он солигдож байгаа гэдэг утгаар нь асуу. Тийм он солигдоод байгаа шүү дээ. Нарийн төрч нь олонгууд 2 сар солигддог үстэй. Цагаан сараар нөгөө баг. Тийм манай нөгөө 60 солигдож. Тийм тэр чинь 60-гийн зүйл яваад тах шүү. Тийм. Аа тийм. Ер нь далихын тулд бүр хамаагүй байдаг болохоо идчихээ. Тэгэхээр бас нэг нэрээ бас сонь юм байна. 31 болоод 1 болоод тэгээд 19 нь 20 болж байгаа юм чи эдгэр чинь бас нэг иракц үзүүлэх байлгүй дээ. Иракц үзүүлэх байлгүй дээ тий. Харин тэгэх байх тэгээд зүгээр унтаад ийн гэж бас байна. Байхгүй л хүмүүс тий. Яг тана айтах хоол хийж идэх юм уу яа. Тэр өдрөө тэр орой тий. Билэг өгдөг ч юм уу мэдэхгүй одоо нэрээ бас сонь юм байна. Хүмүүс сотойх удаад унтаад байхгүй л хүмүүс тий. Тий бас хүн амт дүжигнээд авах чинь юу ч болоогүй шиг байгаа дээр бас онцгүй юм тий. Аа. Аа. За за. За өнөөдөр тэгээд одоо нэгэн төл шинэ жилийн ийм уур амьсгалын талаар ярьсан юм чи. Би бас ийм шинэ жилдээ холбоотой юм яриул ямар вэ? Эсвэл та хоёрт бас бэлдсэн юм байна уу? За та хоёроос эхлэе гэж бодож байна тий. Ярил та. Чи чамаас эхэл я гоё яри өргөжлүүлээд өгшөн. Аа. Гэхдээ яг уу ингээд одоо ингээд Улаанбаатар хотыг харж л байна л да. Ингээд шинэ жилийн уур амьсгал ороод хөрх юм нь бас ингээд хэрэндээ бас ингээд бэлдээл тээ. Хүмүүс маань ингээд гэр орондоо ингээд баярлуулад явж байгаа усуудыг зарим нь ч ингээд гоё аз жаргалтай байгаа. Зарим нь ч одоо тэнд нь ингээд нэг өртөөл тээ. Ингээд нэг чирэгдээ явж байгаа ч юм шиг нэг тийм анзаарэгдэт байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бид нар энэ зарим нэг улсууд нь болохоор жоохон дургуцх аястай байна. Заавал энэ одоо баярыг за одоо гэрүүлэрээ тэмдэглэх нь бол тодорхой байна. Гэж амар байгуулгаараа ч гэдэг юм уу ингээд сүртэй. За тэгээд дээрэс нь уран бүтээлчдэд ингээд амар ингээд мөнгө өгөөл тэ. Тэрнийхөө оронд одоо байгуулгынхаа нэг ажилтнаа цалин өгөөл ингээч итэр гээл ингээд бас санал явагдаал байна л та. Тэгээд энэ тал дээр та хоёр яг өөрсдийнхөө бодлыг хэлээч. Яг үндэ бол за Европт бол байгуулгын шинжилгээд нэг тийм сүртэй юм болоод ийдэггүй. Би бол нөх шивэдэд байснаар бол мэднэ. Миний ажиллаж исэн ресторан бол юу яадаг гэж шинжилээ тэмдэглэх гэж байгаа шүү гэхээр нь би нөх монгол шигэд өсөөлөв.
Ястай гацуур юм одчих гэстэй хамаг гоёогоо өмсөөл очиж юу тедэр чи зүгээр барыг ажлынхаа офцтайгаа шахуу хүрээд ирчихсэн. Тэгэл зүгээр л энгийн ингээл джинс мэнстэйг тэгээд энэ хоол идэл тэгэл нэг хоол идэл тэгэл айгүй сонин би ингээл урал нөгөө яг монгол шиг тийм хүлээгээд байсан байхгүй. Тэгсэн чи ингээд миний тэр ажиллаж исэн ресторан болохоор тийм хотел ресторан байхгүй нийтдээ нэг 500 гаруй хүн ажилладаг. За тэгээд нөгөө бусад нөгөө гэрээтэй байгууллагуудаа нэмэх юм бол бараг 1000 гар болчтдаг. Тэгээд би нөгөө үндсэн тоогоочгоо явж исэн учраас очиж исэн. Тэгээд би яг монгол шиг төсөөлөл жоохон гангалс. Тэгтээ бүр амарч ганглаяг үлдэ зүгээр л яваад оц. Тэгээд тэгээд очиж жаар би яг нөгөө палаж палажтай эвхтэй ч байх бах та гэсч үгүй л гэдэг юм байлээ. За тэгээд хамгийн нэг сонин юу вэ гэхээр тэнд ингээ урлагийн номер одоо гаднаас одоо хамтлаг манайхан ч ингээл хамтлаг дуучдаг гэж зодоол амар авчирдээ штэ. Тэгс чи тэнд ерөөсөө тэгээгүй манай тэр ажилтны хөө тэр одоо ингээ биднэрт зориулад ил бүзүүлнэ гиснээ. Манай одоо тэр юмны таньдаг тим одоо ажилт одоо ажилтан ажилтан ингээ дотроос номер гаргаж ирээ тэр нь ингээ комеди момеди хийж мийгээд а тэгээд хамгийн сонин шинэ жил болгоны захирал нөхтөлдөг юм билээ. Тэгсэн чи ер нь байгууллагуудын гадны юм байгууллагууд чи дандаа захирлууд нөхтөлдөг юм билээ шин. Тайзан дээр гарч ирээ. Тэгээ бид нэр 2000 одоо энэ өнгөрч байгаа ондоо ингэж ингэж ажиллалаа гэд ажилла тайлагнаад а тэгээд ирэх ондоо бид нэр ингэж ажиллая шүү манайхаа та нарт амжилт хүсье юм өсөн идэргээд шивэдийн юунууд чи тэгдэг юм билээ. А манай болохоор нөгөө захирлууд нь зөвхөн нээжл үг хэлдэг юм билээ. Монгол болохоор тэгээ тустаа одоо хөтлөгч мөтлөгч авчир. Тэгээ энэ нөөрэ надад ч амар гой санагдсан шв. Тэгээ би тэр ресторанынхаа хамгийн том захирлыг анх удаагаа тэгж тайзан дээр гарч ирэв. Тэгээд айгүй энгийн хүн байсан. Тэр ингээл юм юм яриад бидэртэй чи инээлдэж ханиалтал. Тэр нь айгүй гой уур амьсгал ингээд илүү гой тийм тэр шинэ жилийн юу ингээд илүү гой болгож байгаа. Яг хоол унд нь ингээл 2 3-аараа ингээл орж ирж байгаа юм л та мэдээж яг л иддэг. Тэгээл гой шампанс гэдэр буудуулаа. Тэр уур амьсгал нөөрэ надад ч амар гой санагдсан. Тэр инүү шиг байвал илүү амар ч юм шиг надад санагдсан. Тойст юу нь юу гэж санагдчих. Ийм баярын тал дээр. Бид нар яг яаж баяраа тэмдэглүүл яг гой эргээд нэг дурсагтахад ингээд нэг гой бүр сэтгэлд үлдэх. Би л тэр шинэ жилийн хязгаарч мартахгүй. Би бол одоо өмнө Монгол дахтаа зөндөөл байгуулгын шинэ жил хөтөлчиж байлаа, оролцчиж л байлаа. Гэхдээ яг одоо ингээд санаанд үлдсэн юм бол байхгүй л байна л та. Аа тэгээд хүмүүс нөө яаж хүлээж авах бас болох болдог үст те. Тэгэл хүн юунд сэтгэл хангалуун байна бас хамт олноор л байх нь өөрөө нөгөө нэг өөр амьсгал гоё бүрдүүлж те. Гэхдээ бас нөгөө талаар манайхан гоёд юм урлагийн номер интертэй байна гэдэг чинь бас нэг бодлыг хүн сэтгэлтэй л байна л та. Нөгөө талаас харахад те. Тий. Гоо яг зүгээр л нэг юм энгийн бөөнөрө хоол одоо чиний төрөний яриад байгаа ч юм бол энгийн бөөнөрө хоолнд орж байгаа шиг л болчиход тий. Тий. Нэг тиймэрхүү уур амьсгалтай. Тэгэхэд манайхан бол бүр ингэж зориулж яг их зорл гараад ах юм бол жоохон дарамттай л байх л да эдийн засгийн талаас. Гэхдээ сүш яг тийм нөгөө нэг гоё юм зохион байгуулалттай юм чинь бас гоё тийм хүн сэтгэлтэй санагдаж янад бол хамт олноо бас жилд нэг удаа гоё баярлуулаад одоо нөгөө нэг амьдралдаа ахаад тэрний шин тоглолтын үзэх боломжгүй дуучид мууч тий. Бүгд үзэж чадахгүй шүү дээ. Үзье гэсэн мөртлөөсөө цаг зав нь болтгүй, эсвэл ямар нэгэн нөхцөл байдал мөнгө санхүү нь болтгүй ч юм уу. Тоглолтын үзэж чаддгүй хүний нэг авчраад нөгөөдхөнтэйгээ гоё зураг мөрөг ахуулаа л нэг таваар үг солио тий. Тэгж хийж мэйвэл бас их гоё л байдаг бах л да. Манайхан бол их гоё хүн сэтгэлтэй. Би бол Монголын шинжил дуртай шүү дээ. Гоё л байдаг шүү дээ. Аа. Тий, гоё тийм юмд гоё ач холбогдолтой. Яг л зүгээр их мөнгө зарах юм бол бас жоохон дарамттай л болж магадгүй л ингэж сая бодлоо. Гэт ихтэй өгшөн тэгэл юм болгоны гэж хүмжилдэг хүмүүс байдаг. Тэгэл бурхан буугаад ирсэн ч таалагдахгүй хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Аа. Тийм биз дээ. Тийм шүү дээ. Тий. Тийм сэтгэл нь ханахгүй юм. Тэгэл ямар ч үед тэгэл хаанчлал адилхан л янз бүрийн хүмүүс байгаа. Тэгэл өөрснөө хамт олноо сайхан ярьж байгаа л яаж хиймээр байна? Ямар уламж олдсаа байна? Гоё юм одоо энэ залуучуудтай компаниуд мампонууд бол их гоё их байх гэж би бодоод байгаа. Одоо энэ орчин үеийн залуучууд бол тийм ээ. Аа. Тэр чин дотроосоо гоё урлагийн номер гаргаад ингээл нэг өөр амар гоё хөвгөлдөөл залуучууд заавал их мөнгө зарахгүй одоо нэг сайхан хоол унд идэл
нэг орой гоё хөвчлөх юм бол бас уржлах бас тээ. Яа, тэгэл эн чинь нөгөө нэг цаг үеэр л өөр болох байх л та. Одоо нөгөө дээр үеийнхэн чинь тэгэл ингээл уурчилж бийлтэй л ингэдэг байсан. Дараа нь дуучид хамтлаг авчраад хөдөлгдөг байсан. Одоо ингээл шинэ үеийн залуучууд бас нэг ямар нэгэн өөр арга хэмжээ авна шүү дээ тэр чинь. Ингээл өөртөө нөгөө сонирхол ороо. Тэгэл одоо яг юм гоё найзууд шиг тийм дарга маргатай залуу компаниуд зөндөл байгаа байх үү. Тэд нар шин тэгээ бүр нэг гоё оройг нэг гоё чөлөөтэй бөөнөрөө одоо хөгжөлтэй хөнгөрүүлэх гээд дарга нэг гоё дуудуулхад ч гэсэн гоё л болчихж байгаа шүү дээ уулна. Тийм шүү дээ. Яг гоё залуучууд бужигнаал ингээл нэг оройо даргатайгаа цуг өдөр болгоо уулзаад ич чаддггүй хүмүүс юм гоё уур амьсгалтай даргатайгаа ууж идэл инээс наргаал ивэл бас гоё л юм шүү тий. Тэгээ би бол Монголын шинжил дуртай. Эднийх бол чинь над бас зүгээр санагдаад байдгийн энгийн. Гэхдээ нөгөө нэг Монгол дандаа нэг тийм шинжил үдсээр байгаад энд ирэхээр нэг жоохон тийм хүндэтгэлгүй юм шиг санагдаад байдаг байхгүй нэг үлт тоосон байдалтай. Шууд ажиллах хоовц муцтайгаа яриад тэгэл зөте пивэн дуртай нь пиво уугаал тийм ээ. Винон дуртай нь виногоо уугаал. За тэгэл энд гээл нөгөө юм яриад эрдэрэхгүй юм яриад ингээл Тэгэхээр жаад орой цаг нь болохоор бүгдээрээ цэмбигээл гараал явчих. Манайхан бол гарч явахгүй юм шүү. Тэгээ цаашаа үргэлжлээд ингээд караоке доо тий. Хаан тий. Хаан очоод тамир тэнхэн мууд чинь тэндэл унаад дуусна шүү. Тэгтлэл явдаг тий. Тий. Манайхан ч бас утгаар нь гоё ярилж байгаа шүү тий нэрээ. Гур манайхан бол чи бие жинхэнэ гаргуунд нь гаргана шүү. Бисэл тавцсан. Манайх яга гараа өрөхгүй байгаа юм бэ? Бүжиглээл та гэж явж байгаа шүү дээ. Тэгтээ шүү дээ, тий. Энэ бол тэгтэл доож чинь. Над бол Монголын шинжил гоё л байт. Эднийх ч гэсэн бас зүгээр энгийн байгаад бас гоё л байт. Тийм бах тий. Нөгөө нэг ямар ч дарамт учрахгүй тий хүн. Заавал шинжил гээл нөгөө эд нар ч ажиллаад хараад орой тэнд нэг хоол идэж шүүгээл очиод иччихвэл идчихэж байгаа шүү дээ. Тий. Гэвч манайс бол монголчин заавал бэлдээл тий одоо тэр нь зориулж бүр тий эмхтэй хүн бас их хэцүү юм тийм ээ зайлгүй тийм болохоор нөгөө нэг бүх юм нэг заавал цогц байж ийж төш бүр ингээд танигдахгүй болчдөг молчдөг юм бас байна шүү дээ тий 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 манай энэ хин чи ийм гоё хүүхэн байсан юм уу гэ тий тийм зөндөө өнгөн зөндөө байгаа юм зү тий Тий, ажил дээр л ингээл юу яагаад гэдэг зүгээр нөгөө ажлынхаа хувцас муцтай ч юм ингээ харсараага сурцсан. Тэгэл нөгөө шинэ жил дээр ирсэн чинь нөгөө нэг үйлчлэгч ч юм бүү тасарцсан. Зүгээр гялалцаж гялтганаал ингээл ороод ир. Тэр чинь бол ингээ харахад гоё л байгаа сты хүнд. Ван тэгээ тэрний одоо тэр санку манку галарч байгаа тий тэр чинь хүмүүс бас хэцүү баха. Үс манус бол үсээ угаагаал Гэлний очоод гэл вэвэл гэлийн дүрхээл нэг айтаахан бижиг авахгүй маяг тэ аваад ах шаардлага байхгүй дээ нэг найз нөхдөөсөө ч юм уу нэг авах болоо штэ. Аавал нэг ганц бажиг айтаахан бажиг чигээл хүлэл жоохон даардгийн ба шинжилээ ч тий. Тэг тийш. Хүл дараад энд галтэрч унжих гад тэгэл идэг болохоос хүл чих хоёр л амар даарна да. Тэгэхээр шинжил бас гоё штэ. Тий, надад бол тэгжэл санагч юм да. Ачраа юу гэж бодож байгаа юм? Би чи одоо Монголоос өөр шинэ жилд орж үзээгүй л дээ. Энэ Америкийн шинэ жил минь жилэгч бол мэдэхгүй юм. Гэтэл яг хөө зөвөр харж байхад бол яг л манайх шиг нөгөө странуудаа төрөөсөлж аваад тэгээ дотроо юутэй тэгээд нэг хийдгэл юм шиг байгаа. Тэгээ би сав бодлоо л дээ хэрвээ би өөрөө захирал байсан бол. За. Би зүгээр хэлэх юм шиг байна тий. Одоо надаа шинэ жил хийхэд 10 сая төгрөг байна. За нэг 20 ажилчтай байлаа гэдэг хүнд нэг 500 мянган төгрөг тийм ээ. Тэгэхээр та нар энэ шинэ жилдээ 500 мянган авах уу эсвэл инүүгээрээ сайхан одоо хамтлаг дуучид авчирад баярлах уу? Тэг зүгээр яг нэг асуух юм байна л да. Тэгээд асуугаад тэд нар хүмүүс нь яг 500 мянган аваа явь гэсэн нь явж болно. Аа. А тэгэхээр ч бас зүүн байна аа. Тал нь 500 авах. Төсөвгүй нөгөө. Тийш. Нөгөө 10 нь төсөвгүй болчих юм биш үү? Тэгээ шүү дээ. За түүний юу сандгийн сандыг дагна гэж юу ч яачи. Аа. Тэ мэ? 49-51. Өөрөөрөө ярьж байгаа л тий. Тий, за та нар ингээд шийдээ. Тий. Өчи өшөө мөнгө өг юм уу гэж хэлж хэрэггүй ээ. Чи бити хувааж өгөө. Тийм ээ. Тийм ээ. Түүний чи нөгөө ажилчид чи хоорондоо яаж штэ. Чи одоо ингээд хагалтуулаад
Тий аав яав игээд ингэсээр байгаа тэрийг уруу татаад инглээ барьлаа. Тэгээ захирал гээд ингээд чамд мэддэхгүй хөшөө 10 ч юмстай алаан болно шүү дээ. А бас тийм биш шүү бас. Ерөөсөө хэлэхгүй байж байгаа те. За 10 сая. Тэгээ юу гэж хэлээ? 10 сая төгрөгөө 10 сая төгрөгөө төсөв байна. Гэтэл юу яаж болсон зүгээр промогийн шилээд яад би хэдүүлээ одоо шинэ жилдээ гоё хамт хийх юм уу? Авчирч хийх юм уу? Эсвэл өөрснөө номер гаргаад хийх үү гэдэг Бас тийм захирал байвал гоё юм шүү. Хоорондоо яриад. Тэгэхэр чинь аа шинжлэх хий, шинжлэх хий гэсэн шүү. Тэгэхэр бас зарим хүмүүс чинь бас 500 мянга бас аваа явчих юм бол бас мэдхгүй шүү дээ бас. Гэхдээ асуусан дээр юм байна. За чи тэгвэл бүх танай компани бүх хөрүүл болох юм байна. Тэгээ сүултээ тал нь ирдэг, нөгөө тал нь ирч чаддгүй 500 авсан юм чинь тий. Олонгийн саналаар юу аавь санал аавь тэгээд тий 11 хүн хэрвээ гэртээ харьж мөнгө аваа гэртээ харьгуул гэртээ хари 11 хүн хэрвээ шинэ жил тэмдэглэе үгүй шинэ жил тэмдэглэе тий 10 сая төрөглөн 20 хүн дунд ааа тий тэгтээ манай боингийн тий боингийн жагаар чинь боингийн жагаар чинь их шүүмжлээд идэх гэсэн энэ шинэ жилийг тий Энэ олон хамтлаг дуучтад энэ их олон хүмүүс одоо энэ хөтөлгөө мөтлөө хийдэг хүмүүс ингэж их мөнгө өгчихээ хооронд энэ идэхээ мөнгийг аваад ажилчтай одоо нэг гоё билэгч юм уу те эсвэл одоо хар эрт нь хүүхдүүд нь ч юм уу одоо билэг авч өгсөн дээр юм байх гэсэн гонгин жагаар хин дээр л жил болгоо нэг шөөмж явдаг шүү аа тэгээд бас жагаах нь би өөрөө ингэчлээ гэсэн юм бас явдггүй үстэй Тэгээ бас яахгүй тэгсэн мэтээс дуучид урлаг дуучдыг авчиж дуулуулдаг байна цааш тийм үү? Тийм тэг чин тэгэл яг гоё яарын нос тий тэгэл мэдхгүй за мэдхгүй мэдхгүй жагаа ахмах ч одоо ярих чи Аа гэлцүү тий Америкт бол нэг сайн мэдхгүй байна хятад бол би хятадын нэг ганц хөр шинжилд орж исэн юм аа хятадуд бас ер нь анах шиг тэгж их сүртэй тэмдэглэн штэ Гэхдээ яг одоо энэ нөгөө 12 сарын ихэнхээс илүүтэйгээр нөгөө цагаас ар нь шүү дээ. Тэрийг одоо яг шинэ жил гарлаа гэж одоо ингэж байна шүү. Тэрийг бол бас айхтар тийм байх. Тэгээ байгууллагын тэр юм би хэд хэдэн том компани шинэ жилд орж ирсэн. Яг л манай Монгол шиг том том за том дууцт бол авчихгүй юус тийм тэр үнэн дэлдэхгүй юм чинь. Тих баг. Гэхдээ ер нь одоо нөгөө мууж муужтай танигдсан хэдэн дууцт байна шүү дээ тий. Тэр мэрийгээ авчраад тэгээд их сүрхий хин. Тий. Их ач холбогдолтой. Их ач холбогдолтой. Энд бол яаж хийх юм би бол сайн мэдэхгүй байна. Орж үзээгүй болохоор. Ер нь тэгэл Орсын л школ хэлгүү дээ тий. Манайхан чи Орсуудыг дүүрэгаал тэгэл баг бахад л Орсоор нэг гардаг байсан шүү дээ. Нэг чидээ хэлсэн гой гой нэвтрүүлгүүд гардаг яг л тий шүү дээ. Наачаа бага монголчууд яаж тэмдэглэж юм зүр. Энд байгаа монголчууд яг бай ээ хоёр төрлийн шинж зохион байгуулдаг энд байгаа залуучууд За манай холбооныхан болонгууд л жоохон ахмад настангуудаа аваад тэгээд энэ хитэн залуучууд залуу хүмүүсүүдийг авчдаг байхгүй юу? За хуваагаад. Тэгээд хуваагаад авчдаг юм. Яг бүүнд нэг шинэ жилд орох юм. Тэгэл яг уу Монголоос ч дуучт мууч дөрн. Оо зэрэг. Оо тий. Тэгээд манайхан ч одоо манай дуучт эдэр чинь шинэ жилээс дуусгачаад ийш имиш явдаг болсон юм л нь шүү дээ. Европ, Европ ийш имиш. Тэрнгүүтлээ дуучтаа өрн хөтлөгчөө өрн гэж ингээд ян занд бас эн чин гоё би бас оролцож үзээгүй л дээ. Аа. Тэгээ гоё л бол тийм шиг байна лээ. Чи одоо энэ жил нэг ормоор юм биш үү хөшөө? Би бас орохгүй хаа. Орохгүй юу? Чи одоо наашлахж байгаа юм чи нэг орж үзүүл яа. Шта бодчихоо юм байна. Зөв бодъё. Аа. Ер нь бол Яа юу дүнэл очоо орн морн гэсэн би одоохонд бол бодоогүй л бодож үзье нэрэ. Тий орол ахмадынх руу н очих уу залуужийнх руу н очих уу? Залууж үзье. Гадаа чи дүүж штэ. Аа тий ч шүү болоо шүү. Баасаа бишүүхэд. Зээд аа тий баг шүү. Дэлгэнөө тий нөгөө нааша ирэхээс өмнөх нөгөө шинэ жилээр чи яг тэр нөө залуучуудын залуучтай холбооны шинэ жил дээр очисан байхгүй. Хөөе. Тэнтэл ястаа хөгширсэн гэдгээ л мэдсэн. Сонсдог дуу ч өөр болцсон юм билэ.
бүжгэлдэг бүжгэн ч өөрчлөгдсөн юм байна. Тэнд 20 нас 25 6-атай залуучууд ирээд ингээд хүүшээ энд чи юу дандаа нөгөө ингээл 18-тай зөвхөн хамгийн дээд дандаа оюутангууд пик. Тэгээд тэд нар чи ингээд сонсож байгаа дуунууд бүжгэлж байгаа хөдөлгөөнүүд эдгээр нь шал өөр болчихсон. Тэр чи одоо 30 гарч байгаа мань чинь бүр энэ хүн юу хийж яваа юм бэ гэмээр нэг ихч санаандгүй орж ирсэн. Тэр ихч нэр тэр шинжил тэр сониноос амар гангалцсан. Нэг 40 хүрэх гэж байгаа яг л тэгэл яг шинжил дээр ирчлээ гэж мангар ганглаад орж ирсэн. Тэгэл хэсэг жаал хар зогсож ирсэн. Тэгээ буцаага явчихсан шүү дээ. Аа бас адтай өөрө гараад явцсан байна. Тэр чин даралт маралт нэгсээд өнгөцсөн бол олонхгүй юу? Йоо, бид нар тэгэл бүр ярьж ирсэн. Энэ их чандуура шинжил дээр ирчихгээд. Зээ зээ зээ. Би зөвхөн өнөөдөр нэг юм шинжилийн сэдвийг хөндвөл ямар болоо гэж бодсон. Хөнгөн бөгөөд бас нэг тээ. Тэгэж оо та. За дараагийнх нь хим байх вэ? За одоо очроо байдаа өгш. Чи нэг За би нэг юм юу яасан? Бодож олдсон хоёроос асууй, сонсогчдоос бас асууй тийм ээ. Та хоёр маань ер нь эрүүл мэндэд хэрхэн хөрөнгө оруулалт хийдэг вэ? Тэ? Эрүүл мэндийн даатгал, байн даатгал, дээрээс нь одоо за энэ хоёр одоо даатгалс дэнчний одоо эрсдэлтэй юм уу тийм ээ? Тэрнээс өмнө бас яаж сэргийлдэг вэ эрүүл мэндтэй тэ өөртөө болон гэр бүлийнхээ эрүүл мэндийн одоо юунд одоо хэрэг яаж тэгвэл тийм юм асуугаад байна л да. Хэрэг хөрөнгө оруулдаг вэ? Тийм. Надаас хэлэх үү? За. За захир. За. За, ёстой санаандгүй гэж байгаа зүв сэдв гаргаад ирлээ. Би нэрээ тааж бас дуулах гэж байгаад нэрээ мартцсан явсан байна. Энд ирээл мэдсэн. Би тэр ирээд удааг байхдаа тэр нөгөө инсүр гээд тэр АП-ийн одоо нээлттэй ажиллагаанд бас хамт оролцсон. Тэгээ энийг одоо хүмүүст нөгөө таниулах юм дээр тэгэд айгүй хэрэгтэй юм гарч ирсэн. Манай монголчууд ингээд нэгтгэж чадсан билээ тэрэн дээр. Яг нөгөөний нөгөө байцаар төсөө хин жижигчин баясаа тий баясаа ахи ярьсан нөгөө түүхээ ярьсан тий. Аа за за за. Тий. Тэр чинь яг тэр инсүр АП-ийн нээлт байхгүй. Аа тэгэд наад яг эрүүл мэндтэй хөрөнгө оруулалт гэдэг чинь одоо ингээд манайхан одоо ингээд бодохоор ингээд нээх их мөнгийг л тийшээ хийх юм шигээр бодоод ууг нь бол ингээд даатгуулсан байхад чи баг багаар өөрийнхөө эрүүл мэндэд хөрөнгө оруулалт хийгээд байгаа байхгүй. Тэгээ тэнд чинь ингээд би бол тэнд даатгуулсан байгаа байхгүй. За. Тэгэд энүүгээр дамжуулаад тэр мэдээллийг би бас хэлчихье гэж бодож байна. Тэр доктор тэр инсүргээ АП-ыг энэ бол сурчлагаа биш зүгээр л энэ танд хэрэгтэй учраас хэлээд байгаа. Инсүргээ тэр АП ингээд хатад авцсан байхад танд ингээд хоёр мөнгөн төрлийн сар болгон яах, гурван мөнгөн төрлийн санал болгож байгаа байхгүй. 20 сая төгрөг, 30 сая төгрөг, 50 сая төгрөг. Сартаа. Та тэрийг төлөөл ахад одоо гинтийн ослын юунд бол та 20 сая төгрөгийг төлөөл 20 хүртэлх сая төгрөгийн эмчилгээг авна. Монголынхон дуртай эмнэлгийн газар хувийн. А 30-ыг авал 30 сая, 50-ыг төлөөл 50 сая гэсэн. Тий. А тэгэхээр та 12 сар ингээд тэрийг 20 сая төгрөгөөр төлөөд явж байгаад өвдөхгүй байж болъё л доо. Тийм үстэ. Тэгэхэд өө би ингээд өвдсөнгүй гэх юм бол жилийн эцэст та тэр мөнгөөрөө тэр 20 хүртэлх сая төгрөгийн бараг 20 хүртэл сая төгрөгөөр бүх үйлчлэгийн шинжилгээ хийлгэчих юм биш. Дуртай юм л гэдэг. Тэгэхээр чи бид нар одоо бид нар яаж ч одоо бүр ингээ бүтэн шинжилгээ хийсэн чи 20 сая төгрөгийн үнэтэй шинжилгээ хийж чадахгүй шүү дээ. Тийм үстэ. Тийм. Тэгэхээр би бодоод байгаа хөөхгүй. Одоо ингээд яг үндэ ингээд би төрлөч ингээд ян зүрийн улсуу тэрийг шеэрлээд өгөөч, энийг шеэрлээд өгөөч, энэ дансны дугаарыг ингээд нийтэд хилээд өгөөч. Хэрвээ тэр улсууд өнөөдөр тэр чинь ингээд гинтийн л осол болчихж байгаа шүү дээ. Гинтийн л өвчин гэдгийг мэдчихэж байгаа. Хэрвээ тэр улсууд аль хэдийн даатгуулаа явж исэн бол үгүй ядаж тэр эмчилгээнийхээ үгүй ядаж тэр 50 сая төгрөгөөр сар болгон даатгуулаа явж исэн бол 50 сая төгрөгийг даатгалын компанис шууд авах нь шүү дээ.
Тэ гэж надад бодогдсон байхгүй. Тэ энийг яагаад манай монголчууд мэддгүн бол эсвэл даатгал гэхээрэл бидний холигддаг гэж ойлгодог юм болов энэ даатгал эсвэл буцааж ирэхгүй гэсэн тэр бодолтой байдаг холбоотой юм болов гэж би бас бодсон. Тэ тэгэд хэрвээ бид нар яг үнэндээ тэр даатгалд итгэхгүй бол өөр яг юунд итгэх ёстой гэж нийгмийн даатгалтай юу? Нийгмийн даатгал чинь яг үнэндээ өнөөдөр яг үнэндээ залуучууд бид нар тэнцэнээс юу авч чадахгүй шүү дээ. Эрүүл мэндийнхээ юг. Тэ? Би өнөөдөр 1000 нийгмийн даатгал төлж байгаа ш гэсэн нэгдүгээр эмнэлэг дээр очиод юу яалаа гэхэд яг хүссэн хэмжээнийхээ эмчилгээ юуг авч чадахгүй байгаа байхгүй. Дахиад мөнгө өгөхгүй л бол болохгүй болчиход байгаа. Улсын өөрийнх нь нийгмийн даатгалын систем нь энэ ховийн нийгмийн даатгалын систем хоёр нь ингээд тэнгэр газар шиг. Тэгэхээр би бол яг тийм эрүүл мэндэ хөрөнгө оруулалт гэдэг энэ нийгмийн нөгөө эрүүл мэндийн даатгал гэдэг талаас энэ бол маш хэрэгтэй юм байна гэдгийг мэдэж авсан. А шивэн тогтоо бол би хүссэн үсээгөө даатгалыг бол ингээд надаас авч л байгаа юм байна та. А тэгтээ бол яг би тент чинь нөгөө нуруу татсан шүү дээ. Тэгэл яг чи ингээд бүх эмчилгээг шууд нөгөө даатгал төлж исэн нөө ажиллаас ингээл цалингаас авдаг гэсэн автоматар авдаг гэсэн учраас ерөөс ямар ч асуудал байхгүй. Надад үлчилж байгаа байхгүй. Тэгэхээр энэ даатгалын үр шимийг би өөрөө тэнд өөрөө биеэрээ мэдсэн учраас энд болвол яг энэ тогтолцоо манай Монгол байгаа учраас би бол шууд ямар ч одоо эргэлзээгүйгээр даатгуулсан байдаг юм аа. Чабаас гоё юм байна тий. Тий. Манай Монголд гоё гоё юмнууд зөндөө байна. Энэ бүгдийг ингээд тэр хар бараа мэдээ хүмүүст нийтэлдэг шигээ яагаад одоо ингээд нийтлээ, шеэрлээд ингээд яваад ич болохгүй гэж тэр баясаа ахын үгээр бол түүхээр бол бас энийг аягүй сайн хүмүүс мэдэж авсан надад санагдсан ш. Тэр инсүрийн тэр залуучуудад бас баярлалаа гэж хэлмээр чи бас ард иргэдийнхэн төлөөлөлийн юм хийж байгаа байхгүй. А тэр даатгалаас өмнө одоо эрүүл мэндэд яаж анхаарч юм бас тэр чинь тэр даатгал чинь болонгууд л одоо нэг юм одоо гинти осолч юм уу те? Тийм. Ингээд гинти юмд одоо зориулагдсан юм байна даа шүү дээ. Тийм. А гэхдээ зүгээр ингээд өвчин тусахгүй эрүүл чирэг байх юм бол бас энд яаж анхаарч юм шүү. Гэр бүл болон чи өөрөө. Оо мэдээж тэрэн дээр анхаарал байхгүй. Тэр чинь хамгийн чухал юм багхгүй. Би одоо за даатгуулчлаа гэж би одоо. Тэгэхгүй болохгүй юм гэж. Одоо тэр тусмаа над чиг одоо ингээд нас дэше явж байгаа хүнд болвол тий залуучад бид нар бол яг л тэхэл ёстой билээ. Тий. Одоо өглөө би бол оюутан байхдаа 10 жил багтаа бид нар бол өглөө болгон гарч гүйдэг гэсэн байхгүй. Одоо энэ ч л өөрийнхөө би эрүүл мэндтэй хөрөнгө оруулж ийна л гэсэн үг. Заавал эрүүл мэндтэй хөрөнгө оруулах нь хэр манайх нэг мөнгө төгрөгөөр бид материалаар бодоод идэв шүү. Тихгүүгээр зүгээр ууланд алхах ч юм уу зүгээр аялах ч юм уу өөрийнхөө эрүүл мэндийн боловсролтой тааруулсан зөв хооллолт ер нь яавал би одоо тийм доктортлаа яавал би эрүүл байх ёстой гэдэг тал дээр өөрийгөө боловсруулах хэрэгтэй энэ ч л өөрийнхөө эрүүл мэндэд хөрөнгө оруулж ийна л гэсэн үг байхгүй. Тийм байна да. За ойлгож авлаа. Тэгвэл арай жоохон өөр талаас нэг яриад тах. За. За. Би нэг ингэж бодсоё л бодлоо. Ингээл эрүүл мэндэд өрөнгө оруулах гэхээр ямар нэгэн байдлаар спорт хийдэг ч юм уу те. А тийм юм их л зөвлөдөг байх л та. Тэгээд би сая бодож исэн чинь чи одоо эрүүл мэнд нь алтархан байхын тулд идэх, унтах, амрах хоёр бас их чухал юм шиг санагдаад явчлаа. Энэ чинь нөгөө нэг хүн болгон өөрсөндөө хийж байгаа хөрөнгө оруулалтыг боловсчж байгаа байхгүй юу? Нөгөө шууд хөрөнгө оруулалт. Өнөөдөр их ачаалльтай байсан бол эртхэн унтаж нөгөө өдрийн нэг 8 цаг унтаж амрах хэрэгтэй гэдэг ч юм уу тэгдэг шүү дээ. Яг унтах цагтаа унтаж идэг. Тэрнээс гадна бид нар бас идэж уудаж байгаа дээр нэг анхаар маань шүү. Гэхдээ анхаар мэхээр одоо бас нэг тим юм ч юм уу, ийм юм ч юм уу гэдэг. Тэрийг идвэл тэгдэг гэсэн, энийг идвэл ингэдэг гэсэн гээд тэр бас нэг жоон хэцүү. Тэр яг тэргээр явуулах юм бол нийт юм олгоо билчих жоох байхгүй. Зүгээр устууж болохоо билчих жоох байхгүй. Хатуулг нь өндөр наа чи одоо ингээл үхнэ гээл. Тэгээд цөөвч чихэр наа чи нийл гурил, гурил чин таргалуулт хийгээл. Тийм шүү дээ. Одоо мах гэдэг ихэр махан дотор чи тийм байдаг, ийм байдаг. Тэрнийч махыг гээд, энэнийч махыг гээд. Тэгэхээр бас нэг
аль алиг нь тэнцүүлж, ядчил бид нар бас өөрснөө хийх боломжтой зүйл байгаад байна л да. Хоол хүнсэндээ тосыг бид нар тохируулж хэрэглэдэг тийм ээ. Одоо өдөртний өндөг идэж шивждэгч гэдэг юм уу, хэрвээ нөгөө өндөгч нөгөө их уурга өгдөг гэдэг утгаар нь тийм ээ, хэрвээ хэрэгтэй бодвол нэг аяга суу уучдаг, эсвэл өдөрт одоо ингээл нэг литр ус уучдаг, литр гаруй ус уучдаг. Тэгээ энийг нөгөө хүүхдүүдтэй ч гэсэн яг нэг ийм хэвшлиг өгөх юм бол бас их эрүүл мэндийн бас нэг том хөрөнгө оруулалт болох юм байна л да. Гэт сая би бодлоо. Тэгээ хэдүүлээ яг ажилласан өнөөдөр илүү их ядарсан болвол илүү их унтаж амрах хэрэгтэй ч юм уу. Тийм ээ. Аливаа зүйлийг би бол ингэж боддог байхгүй зүгээр энийг идэх юм уу, тэрийг идэх юм уу гэхээсээ илүү аливаа зүйлийг химжээг нь л хэтрүүлж болохгүй юм шиг санагддаг юм. Хит их хэрэглэж тийм ээ. Одоо арх уух муу л гэж энэ гисэн мөртлөөсөө яг имчилгээний зориултаар гээд бас нэг ингээд уугаад байвал бас нэг сайн талууд байдаг гэдэг ч юм уу. Тэгж ярьдаг шүү дээ. Нөгөө даралт маралт нь сайн. Имчилгээний зориултаар хийгэлхийг зөвлөдөгч гэдэг юм уу? Тийм нүү сонсогч л байдаг. Би яг тэр нарийн ширээнийн бол мэдэхгүй юм л да. Яг тэгж хэрэглэдэг гэдэг юм. Тэрэн шиг одоо бид нар бас нэг өдөр хуурсан хайрсан юм мэддэггүй ч юм уу тийм ээ. Нэг өдөр бид нэр мах идэхгүй байдаг ч юм уу, нэг тийм хэвшил болгоод ч юм уу. Би бол өөрөө чадахгүй л дээ, зүгээр ер нь яг хуу тэгж яах юм бол ядчил бид нэр гахаа нохоо шиг идэж уухгүй бүдүүн болохгүй байна гэдэг чинь л бид нэр урчлан сэргийлж байна л гэсэн л нэг хэлбэр болчихж байгаа юм байна л та гэж бодлоо сая. Тэгэхгүй л бид нэр чинь би тийм дуртай юм дуртай гэж хүсснээрээ идэж авч байгаа л нэг өдөр л мэддэг үсттэй. Эсвэл гүзэм үзэж өстэй явж өгсөн юм байна да гэд. Тийм болохоор бид нар өөрсдөө идэж уухдаа бас нэрээ анхаарад, унтаж амрахдаа бас нэг анхаарад ингээд явж ивэл нэрээ бас нэг хөрөнгө оруулалт болох юм байна л гэж сая бодлоо. Яг заавал нөгөө нэг ингээд нэг бүх юм даатгал мөнгө ингээд имлэг гэдэг ахгүй тийм ээ. Энийг л бид нар яггүй өдөр тутмынхаа амьдрал зөв дадал зуршилтай яг хэмжээг нь тааруулаад хэрэглээл өөрийнхөө одоо биенжинг баримт хийдэг юм уу, заавал спорт ихгүүгээр идэж уух юм аа тохируулаад биенжинг барьж болч л байна шүү дээ тийм ээ. Тийм одоо энэ юмнууд би амьдар өөрөө тийм жишээ өөр тарлаа шүү дээ. Одоо нэг манай нэг найз бүдүүн байжгаад дукан гэдэг тэр нэг хоолны тэглэн барьдаг юм хийгээд тэр чинь ямар ч спорт байхгүй. Зүгээр загас магас идэл одоо тэр гурил мурил идэдгүү юу ч идэдэг билээ дээ. Одоо бас нэг тэр чинь идэх юм жоох үнэтэй л юм байлээ. Би нэрээ тэрэнд нэг ороод за балруу оо би юм би ихтэй гоё орж гараа шүү. Тэгээд тэр чинь нэг удаа ирчээд бүр амар турцсан. Тэгээд ирчээд яадгийн гэсэн чи гожи бэр гэд нэг юм жимс байдаг мэдхгүй юм улаан юм хатаацсан жимс. За нэг тийм жимс байдаг юм мангар үнэтэй 100 грам нь 5 евро илүү 6 евро ч илүү тийм үнэтэй. Хөө За тийм жимс иддэг гэж байгаа. За тэнгууд нь би дэлгүр гараа тийм жимс аваад. Тэгээд нөгөө нэг ийм би турах гээд байна шүү дээ. Тэгээд нөгөө нэг ийм юу гэдэг чинь нөгөө нэг яг гурил биш нөгөө нэг буу хэвгэх шиг юм байдаг шнэг одоо юу гэдэг юм бэ? Нэг буудааны гурил ч үлээ яг цэвэр гурил биш. Наа бүхэл бүрийн гурил гэдэг юм. Аа мэдхгүй ч одоо тэрийг мартчихжээ би германаар л бидээд тийм аваад тэр хоёрыг аваад тэгэл намайг чинь тэгээд гожи бэрэгээ идэл гурил хэрэглэхгүй тэрийгэ идэл өндөг идгийж байгаа дахианы мах идгийж байгаа хөө тэгэл би өдөр ихлийгээд би гожи бэрэгээ авчаал ингээ дээр тавьж ганцаараа идэл нөгөөхөө хүүхдүүд мөхдүүдтэй ч өгөхгүй ихнэр мөхнэртэй ч өгөхгүй тэгэл тэгж байгаа л биш нэш түмпэн дөрөв өндөг яаж идэл шарлуу чаналуу нэг үнд би ч өөр өндөгт их туртай юм чи өндөгтөө нэг юм хийж идэл нөгөө идэж өгөхгүй би дукан болсон гал анар одоо ингэж нөө хоол тустаа боллоо гал тэгэж өдрөн дөвчгэн дөвчгэн тэгж жаад орой болт нөгөө гожи бэрэг бүгдийн нэгдээ төмпөн дөрөв өндөг идчихэд орой манах бууз хийгээд би буцаад гарсан байх юм аа гожи босоё өдрөн хүмүүст харуулж яагаад ганцаараа баахан гоё гоё юм авчихчихэд
Орой хоол буудлын дээр буцаад амьдрал руу орсон байт юм аа. Лайно руу хөрсөн байт юм аа юу. Хийхтэн ч чимээгүй явж явж хагаад яг жигнээд гарахт нь галтарч унаад буцаад ингээм амьдрал руугаа оцсон байт юм аа миний дуканыг. Тэ. Дуканы тэг хурш юм дуус гараагүй. Үрдэн. Огш өдрөл биш ганцаараа тасгалж байгаа. Тэгжил үрдэн гарсан юм биш. Тийм би дукаанч боллоо гэдэг нь ганцаараа бах үнтэй гоё гоё юм авчихгүй. Харуулаа. Тэгж жаад ихнэр одоо албаар тэгснөө санаандгүй тэгэд таарсан оройн бууц игээд өшөө. Тэгээд хөссөн үсэг үнийг тэгсэн. Тэгээд тэрийг яг ингээд харахаар бас нэг тэхэр нэг тийм одоо тэрний нөө хилгээд басна болохоор тийм юм чинь нөө жоон зардал өндөртэй сүулт нь турах морах гэдэг юм уу тэгээд тэр нөө нэг хүнснээс өөрөө тусгай өөр зориултын гэдэг юм уу эсвэл илүү сайн чанарын хүнс байдаг болохоор тэгдэг гэдэг юм уу уураг юм уу ма тооцоол явж дээ юм лээ шүү дээ. Одоо энэ хин очроо уусан мэдж байгаа охоо фитнесээр яаж байгаа юм ч өшөө нөгөө нэг шатааж байгаа нүүр суус авж байгаа юу ч үлээ тий. Тий тэгж мэгдэг болохоор нөгөө нэг сүулт нь бас их гэрчэн бас нөгөө нэг юм би бас их хэцүү санагдаад байдгийн ингээд турж байгаа хүмүүс маш их төвчээр хатууж ил хэрэгтэй тийм ээ. Нөгөө нэг иддэг байсан юмнаас шууд татгалзаал дан загас иддэг болоод эсвэл бол нэг гурилан дуртай хүн байж гал гурилаа шууд болоод нэг турхын төлөө маш их хичээл зүтгэл хүний төвчлэн юм шаарддаг төвчээр шаарддагдна. А тэрний оронд бид нэгэл өдөр тутмын амьдралдаа зүв сайхан хооллол хөвшүүлч гэдэг. Яг ингээд хөдөлгөө нөө ягаал өөртнөө альва нэг юм хэтрүүлж хэрэглэхгүй байх юм бол бас нэг гоё эрүүл мэндтэй оруулж байгаа их том өрөнгө оруулах юм байна л гэж ер нь товчхондоо бодлоо. Ер нь тэгээд тэр идэж уух юм аа яг хэви хэмжээнд нь хэтрүүлэхгүй хөвшүүл цурыг гэдэг чаа ууг нь бол айгүй амархан идэм билээ шүү дээ. Ерөөсөө өөрийнхөө биеийн чинь болгон хийх боломжтой юм тийм ээ. Боломжтой айгүй амархан. Өөрийнхөө биеийн чинь а өөрийнхөө нас өндөртөөгөө харьцуулаад тэгэл яг одоо өдөртөө хэдэн грамм суух хэвээр хэдэн грамм одоо тээ юу идэх хэвээр гэдэг тийчин Google дээр ингээ бүгд ингээ бүрд маш тодорхой байж дим билээ шүү дээ. Тэгэхээр би яг тэр уураг уус тэр бүх юмаа өдөртөө аваалахад өлсөхчгүй тархлахчгүй тэгэл хэвээ амьдралаар амьдрахад яахчгүй л яваад дим билээ шүү дээ. Манай энэ чинь нэг даатгалаараа жилд нэг удаа шинжилгээ өгч болдог байхгүй юу? Нөгөө очиж. Оо цаац. Аа. Улсын эмнэлэгчдэр очив нөгөө бүтэн шинжилгээ ямар шинжилгээ гэдэг юм? Нөгөө цусны шинжилгээ, шээсний шинжилгээ энэ төр бүгдийг нь өгч болдог. Тэгээд нөгөө цусны холестерин энэ төр гарч ирдэг. Минийх тэгээ өгсөн чинь сая холестерин нэх гарсан. Аа. Тэгээд уур хэтчихэж байгаа юм байна да. Мах ихтэж ийн гэний. Махны нөгөө эмчтнэр чинь бас их хитсэн үү тэгээд усал уу гэдэг юм. Аа. Би эхнэр эмлэгт үзүүлгээл тэгээл нөгөөдх нь ингээл явсаар угаал биш нөгөөдхөөс нь тухтагаад эмч мэмчэд би нэг жоохон дурггүй тийм эм тарай мэрэн нэг жоохон дурггүй онцгүй санагдаа тэгээд тэгж жаал нэг загнуулн нэг очоод үзүүлэн тэгээ очихоор надаас юус өвч болтго шин. Тэгээд нөгөө эмч цусч үзэл эмч юм үзэл эмч зүгээр байна тэр чин зүгээр байна эн чин зүгээр байна холстын чин жоохон их байна гээл хэлсэн чи манай эхнэрч гэртээ ирэл нөгөөдх чи ийм шинжилгээний нэг юм хууц үүдэг штэ ингээл арта нэг тоомоо те за тэр чиийстэ интернетээр хайгаал бүгдийг нь гаргаж ирээд баг имч болсон шүү. Баг имчилсэн ш. Тэ намайг ийш баруун зүнгүү цагнаал. Наа ч одоо тоон ид дээр байгаа бол эмнэ гэсэн үг байна. Энийг гач бол тэрийг гач бол гэл. Тэгэд идэг тэр нэг бас нэг даатгалаараа энд нэг тэгж бүтэн шинжилгээ өгдөг юм байдгийн. Тэр нь бас нэг тэгшээ даатгал хийдэг үлдэг бай та нар. Би яг хөө А астрын төшөө. Аа, оюутных бол нэг 50 хэдэн евро төлдөг юм. Гэхдээ би нөгөө нэг ажил хийж байгаа болохоор манай ажилч нь төлчихдөг байхгүй юу? Минийхийг одоо ингээд тий, урд нь бол тэг төлдөг байсан. Тэгж яа нөгөө тус тустай төлдөг байжаа сүүлд нь гэр бүлийн гişүү дундаа нэг төлдөг бас болоод. Тэгдэг тэгж болдгийн байлээ. Тэгээд бит хоёр нэг 50 хэдэн евро мовроч яа нөгөө төлж гинүү. Тэгдэг байжаа. Одоо би тэгээд нөгөө нэг ажлаас маань төлж байгаа. Хүүхдүүд бол өнгө тийм ээ. Тэгээ нөгөө бүгд дагаад явчихдаг байхгүй эцэгхийнхээ дагаад. Гэр бүлийн даатгал гэдгээрээ тий. Мэдхгүй одоо би одоо яг нарийн сэрийн манай ажлаас төлчин эхнэрийнхээг бас ажлынхаас нь төлчин тэгээ хүүхдүүд чинь нөгөө нэг ээжээгээ дагаад явчихдаг юм лээ. Тийх байх. Бүх нөгөө бичиг баримт нь одоо даатгал маатгал ээжийнх нь виз нь л байж ах юм бол ээжийнх нь виз дуусахаар хүүхдүүд бүгд ээжтэйгээ цуг очиж визэнд ордог.
Манайх чинь нэг тийм л зохион байгуулалттай байдаг шүү дээ. Ээж аваа дагаж явбал тэгэл бүх нөгөө даатгал матгал нь ээж дээр нь тэгэл аав нь тэгэл өөрөө тэр нэг манай ажил машлаас төлөөл тэгэл ээж аваа л дагдаг юм байлээ бүгдээрээ. Тэгээ н аав аавыгаа дагдаг бас болгож болдог бах уу. Тийм хоо. Тий, ер нь гэхдээ ээж нь л ер нь өгшөө юм юм ин яадаг юм шүү. Ээжд нь л хамаатай нөгөө хүүхдүүд яхаар тий. Уул нь аав нь хүүхдэд нөгөө хамгийн чухал юм нь хийцэн байгаад байдаг. Тэгсэн мөрлөөс яг сүйд нь болохоор ээж нар л дандаа гоё байгаа сты. Тийм байна. За, очир энэ тал дээр ямар мэдээлэл нэмэхээр байна? Би энэ тал дээр би чи өмнө бас би ингэж боддог гэсэн ба. Аа, үгүй ээ, хаанцтай амьдрах юм чи хүснэ гэдэг чи байж байгаа бүхний гэж ирдэг гэсэн байхгүй нь. Яг тийм төрлийн хүн байсан. Би бол зөте зүгээр л замдрааг үлдэрт хэдэн ч удаа ирдэг, хэдэн ч удаа одоо яа гэхтэй. Ганц л амьдарч байгаа юм чи нэг ястаа архиун гэхтэй. Жаргаж байгаа бүхэн тийм ээ. Давс яг би ч бас айгүй их давс хэрэглэдэг байхгүй. Хоол яангуул давсны хоолны шин давс байгаа нэг ээж төр ихмэрч төр тэгээд гэдэг гэсэн. Тэгээ одоо нэг нас яваад гэсэн үү эсвэл бас Америкт ирээд одоо энэ боддог бодол минь бас өөрчлөгдсөн үү сайн мэдэхгүй юм даа. Тэгээд нэрэл би одоо ганц л амьдрах юм чинь яг үс юм аа идэж болно те. Гэхдээ бас эрүүл баймаар болохгүй. Эрүүл байж үс юм аа идмээр болохгүй те. Өдөр болгон үс юм аа идэх гэдэг чинь шунал болоод тэгээд дараа нь цааш өвчин болно шүү дээ. Тэнгүүтлээ би заа заа охкой ерөөсөө болоо би ерөөсөө одоо туурыг. Сайн нэг 2 жилийн өмнө Монголд би нэг оцсон шүү дээ. Тэгэхэд би хамгийн дээд нь 83 кг хүрсэн байхгүй юу? Заастай ингээл пимбигээл бүр ихтэй аа би чинь намхан шүү дээ метр 74. Тэгэл ингээл пимбигээл амар болц. Тэгээд чи ихнэр тэр үед яг Canon тоглож ирсэн хэлэхгүй. Би тэр Монголд байж ирсэн чи ихнэр тэгсэн баг. Чи хараа шүү дээ арай л муухай хөшрөөд байна. Жохон тураа. Чи амар таргалчжээ гэл. Тэгээд би чи гинт уур хүрээлээ. Ийм их ажлын хавж байгаа би яаж турах юм? Яаж явах юм? Галстай өдөвчхнөөл. Би дээр чи боо юм болсон машин дээр. Тэгсэн чи нэг хажууд хажууд явж ирсэн нэг ихч монголч шүү. Явж ирсэн. Ахаа хажуугаар чинь орчихоо гэж авдгэ. Энэ аасан ч юм уу. Бүр ихч цаа юм уу. Хүүхдүүдийн хаасан ч юм уу. 14 5 настай цаа юм. Яг нэг хэрүүл олоо явцгаа шүү. Тэр чинь хараа чи тур моргцсан явчихт наавч нэг ихч яг тэгдэг юм байна. Би яг нэг Canon дээр ихч биш ахаа махач гэж. Хамхач шиг. Тэгэл би ерөөсөө тэрнээс хойш тэгэл би 9 сард Америкт буцаж ирээд заа зэрэг ерөөсөө торох хэвээр байна. Ирүүл байх юм хэвээр байна тий. Дээрээс нь спортер хичээлэх хэвээр юм байна. Ань спортер хичээл ямар ч спортер хичээлх юм бол надад болчин хэрэгтэй. Тим учраас би болчинтай болох хэвээр юм байна тийм ээ. Гэж бодлоо. Одоо энэ ингээд явсаар яваад одоо энэ үрд өвчлж юм л да. Одоо баг 3 сар хичээлээд 3 сар болтой. Тэгэхээр яг хоолны дэглэм гэдэг маш чухал юм байна. Дээрээс нь дасгал хөдөлгөөн гэдэг маш чухал юм байна. Тэгээд дээрээс нь одоо энэ Америкт байгаа дээр би нэг юм олж харж байгаа байхгүй. Энэ 10 жилийн хүүхдүүд, энэ хай скуулийн хүүхдүүд бүгдээрээ эрүүл мэндийн боловсралтай. Тэг. Яавал чи туранхай байх уу? Яавал чи болчинлог байх уу? Яавал чи эрүүл байх уу гэдэг бүх юм ингээд итэр мэдчихин. Бид нар ч одоо заадгал байсан л байх л да. Одоо эрүүл мэндийн хичээл ордог байсан шүү дээ. Гэтэл бид нар бол сураагүй юм байна. Хүн сурдаг байсан, сурсан юм болов. Амтаа мантаа мөрийг хичээл ордог байсан шүү дээ. Тэгээ энэ хүүхдүүд бол шал хамгийн анх ингээд Америк дээрээ би дэлгүүр оронгууд хүн болсон нөгөө авч байгаа юмныхоо ингээд хойд юм ингээд хардаг хөхгүй. Аа. Би ч нөө нөгөө онсарыг харж ийл гэж бодоод тэг юу яаж вэ? Тэгэхээр ихмэрт эдтер бас их муу санаад даа. Юм болгоны онсарыг харах юм бол ихтер юу яриад байна ч калорийг авч штэ гэж. Нэрээ ингээ яасч бүх юм ингээ хойноо юу гэдэг тэг ингээ одоо таргалт нь хэдэн хувьтай аа. Саахи орц зэдрэхэл. Тийм. Тэр би ч юу юм хэлэхгүй нөө Монголд ч бид нар юм ахвараа онсарыг хавдаг үстэ аа. Тэдэн сарын дэд юм. Хэрвээ тийм юм. Муу санаатай гэдэг юм муу санаач марга олсаа бичдэггүй зүгээр одоо тэр калькулятор таргалт маргалтай үздэг гэдэг. Жоо хүүхдүүд үртэлтэй. Дөхөн болсон дэрийг ингээд авч явж байдаг. Тэгэд ер нь бол одоо юу гэдгийг за өдөрт бол эрэгтэй хүн 2000-аас 2500 ккал байчил ер нь болдгийн.
Тэрнээсээ ш одоо ингээл өөх идэхгүй, будаа идэхгүй, гурил идэхгүй гэхгүй те. Зүгээр л 2000-аас 2500 ккал гэдэг зүйлээ л авчих юм бол өөр нэмж хоол идэх чам шаардлага байхгүй. Тий, наа идэс чи хангалттай тэр үүр чи хооллоод идэхтэн рүүгээ тараацсан. Тэгэл боолоо. Юунаас авсан хамаагүй юу? Хамаагүй хамаагүй зүгээр л чи 2000-аас одоо юу гэдэг нэг тавг цөөн чи одоо том аяртай цөөн чи одоо 1700 1800 ккал байлээ гэж бодоход баг өдөрт нэг юм хүмүүс цөөн идээд араасан жоохон юм идчихэд болчихж байгаа юм. Тэгэхээр яг нөгөө монголчуудын хилээд байдаг орой бити юм үү гэдэг чинь орой бичмэл ккал чи нэмэгчээд байдаг. Орой юм идэхгүй яг л тэр өдрийнхөө 2000-аас 2500 ккал бол маний чи өөртөө ингэ шатаагаад байх юм байна. Мм. Тэр ингээд бидний хөдөлгөө одоо ярьж байгаа зүйл ккал шатааж идэв гэж штеп. Хоол идэж байгаа зүйл одоо ч ажиллаад ккал шатааж идэв. Тийм учраас зүгээр зүү хоолтолт гэхээсээ илүүтэйгээр яг өөрийнхөө мэддэг 2000 өөрийнхөө иддэг хоолол 2000-аас 2500 ккал өдөртөө авчвал ерөөсөө болдго юм. Иргэдэг хүн. Эмэгтэй хүн болохоор 1500-аас 2000 ккал. Тэгээд 7 хоногт 3 удаа зөвхөн 35-аас 30-аас 1 цагийн хооронд нэг идэхтэй хөдөлгөөн. Нэг фитнес дараа дуундаг ч юм уу эсвэл нэг гадаа гараа цаг гүйцэтгэх ч юм уу 7 хоногт 3 удаа хэрэгтэй гэж байгаа юм. 30-аас 1 цагийн хооронд. Маш их тоо юм мэдээлэл байна тий. Зүгээр амьдралтай зүгээр 7 хоногт нэг цаг 30 минут л зүгээр нэг өөртөө зориулж гүйцэлтэй тий. Тэгээ 2000-аас дуртай юм ээ. 2000-аас 2500 ккал л барьч. Тэгэл бол одоо энэ Америк залуучуудын байгаа байт бүгд айлын пицца идэл бүгд айлын бүрэр идэл явж шв. Эндэр бүгдээрээ гоё бие хаана шв. Мэдчихэе гоохгүй. За өнөөдөр биний бүрэр чинь 600 ккал. За одоо надад цаана 1400 зүлтлээ. Тэгэл болоо. Тэгээ ингээд би чи өмнө юусэн мэдвэс одоо ингээд фитнесээр ингээд хичээлээд одоо ингээд бүх юм Монгол дээр л байдаг болш. Нэг ширхэг бууз хэдэн ккал байна. Нэг хуушур хэдэн ккал байна. Бүгд Монгол дээр байна. Тэрийг хараад оо хуушур чинь 120 ккал байдаг юм байна. Бууз чинь нэг 70 ккал байдаг юм байна. Оо нэг 10 бууз идэхэд 700 ккал. Оо хангалттай. Тэгэл боолно. Тий бас их энгийн зүйл шүү дээ. Бид нар л оо одоо штэ яаж турна яаж ингэний тэгэл ингэж хичээгээд байдаг тийм биш юм байна. Тэгээ а нөгөө даатгалын тал дээр гэх юм бол би бас энэ дээр бас аюу санаа зовж байгаа. Монголд охот дүрт бид нар ерөөсөө даатгалт өгөхгүй байсан. Эрүүл мэндийн даатгалт өгдөг болооч хэзээж тэрийг ашиглаж үзээгүй. Нийгмийн даатгал уу? Аа тийм нийгмийн даатгал тийм. Нийгмийн даатгал. Эрүүл мэндийн даатгал тийм. Эрүүл мэндийн даатгал тийм. Тэгээд тэрийг яаж ашиглахаас бид нар мэддэггүй байсан юм байна. Хаана хандаж хаана үнгүй юм байдгаа ч бид нар мэддэггүй байсан юм байна тийм. Кич ботгол би хөшрөөтж байгаа юм шиг. Яагаад? Мэдхгүй зүгээр одоо ингээд эрүүл мэндтэй ингээд анхаарал юу яах вэ? Би Монголд очиод би нэг аймаг судлах гэж бодож байгаа юм. Энэ эрүүл мэндийн даатгал бид нар ингээд нийгмийн даатгал ингээд төлөөд идэг дараа нь юу юунд бид нар ашиглаж болох юм бэ? Тэ мэ? Өрхийн эмзэгтэй үзүүлэн юм, дүрийн эмзэгт үзүүлэн юм. Тэгэл одоо амралт цэвлэлт явна л гин эмлэгт хөтлөн л гин та фитнес одоо фитнес чинь бас 50% нь эрүүл мэндийн даатгалаар төлөх гэдэг юм байна шүү дээ бас. Тэгин одоо ерөнхийдөө энийг би бол аюу судалж үзье гэж би бодод. Өмнө нь бол юусо тоод эдэн жил төлөллөө. Гэтэ изээ эргүүлж авснаач би бол мэдэхгүй байна. Бас тэр чинь нэмийн сангаас үртэл тэр чинь ийм бас хөнгөлттэй авах юм байгаа ч тийм ээ. Тэр мөрийгөө үртэл одоо ашиглая. Яг тэр энд бол бүр утгаар нь ашиглаад байгаа хүмүүс. Бүр ингээ утгаар нь бүр хичнээн үнэтэй байсан ч гэхдээ бас энэ юуны эмнэлгийн төлбөр бас үнэтэй бас их үнэтэй байдлаа бас холбоотой байдаг бол тэнд Монгол авахгүй цөсдөж чулуу авах 45,000 доллар үнэнд орчихоо. Аа Монголд бол тэр цөсний чулуу номер 1 юунд хийхэд нэг 2-3 сая төгрөгөөр хийх үстэй. За байли 5 сая төгрөгөөр хийх үстэй. Тэгээ цөсний чулуус нэг сүртэй биш шүү дээ. 45,000 доллар гэж авдаг юм даа. Оо 100 хэдэн сая төгрөгөөр зүгээр цөснийхөө чулууг авахулж байгаа. Тэгээ хамгийн аимшигтэд эрүүл мэндийн даатгал төлөөгөөсөн байна. Тэгээ өөрөөсөө өгч байгаа шээ. Тэгээ тэр хүн яагаад өгөхгүй юм? Мэдхгүй одоо яагаад өгөхгүй юм? Тэгээл тэр өөр одоо ингэ толгоо руу шааж байгаа хөөх. Аа хүчтэй байжээ гэл. Тийм учраас одоо жишээлбэл би энд олонгуул би нэг сүн сангилд байдаг гэтийн надад эрүүл мэндийн даатгал байдгүй. Надад нэг жолооны өмнөхний виз хоёр л байгаа. Өөр надад юу ч байхгүй. Мэдээл надад юу ч байдаггүй.
яг ихнэр болохоор сургуулиасаа даатгал авч тө хүүхэд толгонгууд угаасаа 10 хэдэн нас хүртэл угаасаа үн төлбөргүй 12 3 хүртэл өлүү яатгалаа. Үн төлбөргүй гэдэг те. Тэгэл ерөөсөн сар болон шүдний имлэг сар болон одоо ингээд хүүхдийн имлэгт очиж үзүүлдэг. А би бол надад бол үгд хэрэг байхгүй. Би ханиад ч үрч болохгүй те. Ханиад түрээд амтуудыг авъя гэхэд надад эмийн сангаас амтуудчихгүй шүү дээ. Зүгээр нэг жижиг юм угаал наатанд идэхгүй л идэхгүй бол өнгөр. Үгүй бол имлэгт очиж 700 доллар өгөл. Ерөөсөл тийм зарчимтай байна. Тэгэхээр би одоо зүгээр яг Монголд очиод энэ эрүүл мэндийн даатгал гэдэг зүйлийг би бол яг 100% ашиглана. Тэг яг хуу би хичнээн одоо яг хуу манай сейвингэд мөнгө хадгалдаг юм дээр хичнээн одоо ингээд цаашаа мөнгө хураад ичсэн тэр чи хангалтгүй шүү дээ. Нэг заа нэг сардаа нэг 50 доллар хийж ээ, сардаа нэг 100 доллар хийж байгаа хөрөндлж байгаа ч гэсэн чаавстаа тэр чи хэд байв гэж дээ. Гад цөсний жулаа хавд 45,000-аар нь авч яхад бол миний цуглуулсан мөнгөл хажид юу ч шиг байгаа байхгүй нэрээ. Хэдэн амтуудыг авалт дуусан мөнгө байхгүй. Тэгэхээр эрүүл мэндийн даатгал гэдэг зүйл бол маш зөв юм байна шүү. Тэгээ сонсож байгаа хүмүүстээ бас хандаж хэлэхэд бас сайн судлаад үзээрэй те. А зарим нь болгонгууд наа чи цэвэр бизнес явуудчихдээ зарим нь болгонгууд л одоо цэвэр одоо эрүүл мэндийн чи төлөө байдаг шүү тийм ээ. Ийм ч гэсэн бас эрүүл мэндийн даатгалууд байдаг. Зарим нь болгонгууд л үнэхээр хүмүүсийг шуулаад маш том том хэрэг гаргадаг энэ дээр. Насаар нь ингэж эрүүл мэндийн даатгал авчаад дараа мөнгө өгөхгүй байх, айн даатгалд мөнгө өгөхгүй байх гэсэн зөндөө их эрүүл гаргадаг. Тийм учраас бас маахан бас мөнгө сэвлэх хэсэг гадна тийм ээ. Яг хөө эрүүл мэндтэй мөнгө сэвлж олно л дээ. Гэхдээ нөгөө хамтын хүч гэдэг юм байна шүү дээ. Одоо гуруулаа тус тусдаа 50,000 төгрөг төлүүлчихсэнс гуруулаа дундаа нэг 150-150-аар явчихсан дээрээс нэг нь өгдөг шүү 150 өгдөг тийм ээ. Ерөөсөл тэр систем яваад байгаа шүү. Тийм учраас энэ эрүүл мэндийн даатгал өгдөг юм дийтгээрээ тий. Итгэхгүй ингээд муухан ингэж санаалчаад цаашаа ингээд мөнгөө салтаагаад чинь ямар ч юмд хүрхгүй шүү гэдэг л юм хэлмээр байна. Тэгээ наадхан дээр чинь би нэг нэмээд жоохон юм хэлчихээ. Бас ирээд ажигласан юм нь юу вэ гэхээр яг түрүүн очроо маань хэллээ. Манайхан ингээд альва нэгийг өөрт нь хэрэгтэй байгаа мэдээлэл хэлэхээр энийг энэ бизнес гэдэг талаас нь бас хараадах шиг байлээ. Тийм усуудыг би мерсэр харсан л та. Одоо энэ төхөөрх юм цагдаа нар ингээл нөх хүүхдийн суудлын дээр суулгаж явах хэрэгтэй. Хүүхдээ та суудлын дээр бүсийн ядаж зүгэлэг хүүхдийн суудл суулга гэхээр би үр нэг тийм хүн харж ирсэн шүү. На чи хиний бизнес юм? Ямар даргаийн бизнес хүүхдийн судал шахах гэдэг юм? Үгүй чи юу яриад байгаа юм бэ? Өөрийнх нь хүүхдээ амь насыг аврах гэх тээ хүүхдийн судал дээр суу гэж яриад байгаа чи. Хин даргаийн бизнес яваад байгаа наа чи. Би яахлаар хүүхдийн судал авч авах ёстой юм чи гэж яах шиг. Тэгэхээр наад нөгөө эрүүл мэндийн даатгал гэдэг юм чинь үр ашиг нь ийм юм мундаг үр ашигтай гэж хэлээд байгаа чинь энийг энэ нэг юмны бизнес гэдэг талаас нь л хараад байвал та яг үндэ яг үндэ ингээд өвдцэн хойноо бол ёстой нэг жиггүй бизнеси хохирогч одол таарна тий. А хэрвээ даатгалцсан байх юм бол даатгалын үр шимийг хүртэл явуу. Тэгээ даатгахгүй нэг бизнес гэж хараад явуул яг өвдцэн хойноо нэг том бизнесмени эмний үйлдвэрийн захирлыг тэгэл бизнеси хохирогч болоод явах байхгүй яг үндэ цаагуур бол. За тэгээ тэр нэг юм болгоныг бизнес энэ хиний бизнес бол гэдэг талаас нь харддаг юм ба манайхан бас нэг жоохон хэмжээ хязгаартай байгаараа гэдэг юм хэлмээрээ. За одоо манай төвшөөгийн ээлж болж байна. За тэгээ төвшөөгийн ээлж эхлэхээс өмнө очроо бит өрийн зүгээс төвшөөд бас баяр хүргэмээр байна. Бас аа одоо бас хүндэт аа болсон байгаа тий. За тэгээ баяр хүргэе. Одонтаа аа болсон байгаа. Тэгээд бит гурвын одоо подкастыг сонгон сонсдог усуд манай австрийн төвшөөд баяр хүргээрээ өнгөрсөн 7 өнөخت лөө тий одонтаа аа болсон байгаа. За тэгээд ямар сэтгэгдэлтэй байна вэ? Баяр хүргэе. За одоо амар ядардаг юм байна аа гэж. Нас явчихо. Гөөг сүүл рүү айгу ядардаг юм. Дөрөв дөрөв хүүхдтэй боллоо шүү дээ. Хүмүүс ээж нь л ядаг гэсэн аауд нь бас амар ядардаг юм байна. А тэгин. Хөлтөн жирэгдсэн шүү дээ. Муухай ядарч юм шүү дээ. Бүгд 480 том гарсан ба шүү. Ястаа том гарсан гэж тий. Охин гарсан. Хүн гарсан. Тий, ханах тэгээд нэрээ урдны 7 хоног тэгээд айгүй их юутай байсан шүү. Хүл хөдлөлтэй байсан. Дажгүй төрсөн үү? Учирал. Зүгээр дажгүй дажгүй ш. Тэгэл бүх юм заахан болоод одоо нөгөөх маань хөөхөн баг багаар бомбагаал тэгэл хүмүүс идсэн үхтэл байж байна.
Төрхт нь хажууд нь байсан уу? Аа, байсан байсан. Хөш байлгүй яг уу одоо тийч байхгүй болохгүй. Тий. Харин надад энэ хажууд нь аам нарын бүр зоолттой байлгадаг энэ л их таалагдаад байдаг юм. Аюу зүгээр тий. Тий. Манайх нэг тийм баяр тийм болсон. За баяр үргээ охин хүүдээ нэрийн сонгосон уу? Нэрийн сонгоод өгсөн, ээж нь нэрийн сонгоод өгсөн. За. Нууц иш бол хэлж болох уу? Оо тэр мэри юу гэнэ л хөдөөг шин тэр мэр хүмүүс сонрохгүй. За. Жичлээ юу? Жичлээ гэж юу? Тэр нэрийн сонгоод би өөрөө өгчий гэж бодоод бодоод явж явж байгаа бодох мартчих. Өгөхөө. Ажил мажил гэж явж байгаа нэрийг бодоагүй. Тэгэл яг өвдлөө гэдгсэн чил гинт толгойд орж иж яана биш нэр нэрний өрөнд явж байгаа шүү дээ. Өөрөө өгн мөгн гэ баахан томорцсон байдаг гэд. Тэгээ бодоод бодоод олоогүй. Бичүүгээр энэ авах хүртлээ олоогүй байжгаа. Тэгээд эхэндээ хогч нэр өгөх зөө за өгчөө өгч яах вэ? Ээж нэр өгч байгаа юм чи ингээд. А тэгээ би ч бас тэгэд гам хүүхдээ сайн л хүмүүжүүлэх юм бол ямар нэрнээс юм амьдрал шийдэгдэх ш хүмүүжлээс шийдэгдэн яах вэ? Ямар ч нэр байсан яах вэ? Тэргээ бас дугуй байхгүй. Эхнэрийнхээ өгсөн нэрээ хүүдээ өгсөө. За за болж болж. За нэг тийм нэр баярт мэдээ болсон юм байна манайх ч. Одоо тэ сэдвийн хувьд минийх очроогийнхтай ер нь дөхүүл юм л болоод энэ би бас нэг хүний сэтгэл уншлоо яалаа нэг хүнээс л ямар ч байсан санаа авсан. Тэгээ би ингэж бодсон. Одоо бид гуру гурулаа, гурван аав байна тэ. Тэгэхээр аав хүний ерөөсөө одоо ийм л хандлага багш шиг байна л да. Монгол иргэд бол ер нь гэр бүлээ тэж авчаа гэл бид нар чинь байнга зүтгээл идэг тэ. Бүхэл аавууд юм байна шүү дээ. Бүхэл аавууд сайн мундаг аавууд байгаа үр хүүхэд эхнэрийнхээ төлөө авч явахын төлөө ингээл нойр хоолгүй өдөр шөнөгүй зүтгэж ажиллаж юм. А ингэж ажиллах үүрэг а гэхдээ бас бид нар гэр бүлийнхээ төлөө зүтгэхийн тулд эрүүл байх нь бас бидний үүрэг юм шиг бодогдсон надад. Нөгөө талаараа тий. Тий, энэ талаараа та хоёроос ас. Та хоёр ямар бодолтой байна? Одоо яг гэр бүлээ авч явахын тулд бид нар эрүүл инк байх нь бас бидний яг л нөгөө үр хүүхдүүд эхнэр гэр бүлийнхээ өмнө хүлээсэн хариуцлага болж таарж байгаа юм байна л да ер нь бодоод ахаар. Тэгэхгүй бид нар ингээл нэг бүх юмыг умартал яа би өөр дээрээ бодохоор би нэг жоохон имлэг мэмлэг жоохон дурггүй. Өөрөө нэг тийм им юм уугаад ах сонирхол байхгүй. Тэгэл нэг ойр зуурхан жижиг сажиг гимтэж мэмтчих юм бол ер нь их явахгүй тэгсэж байгаа за яах вэ ингээл нэг тэгээд ингээр ч нэг зүгээр болчихдг юм. Тэгэхэр ч нэг зүгээр болчихдг юм ингээл нэг тийм тийм бодолтой. Тэгээд тэгэд идэг болохоор би бас энэ их буруу юм байна гэж би сүүлийн үед их боддоод байгаа. Заавал нэг сүртэдэж биш тийм ээ бас нэг мэдээж юу нь яаж ч бодсон номын үзад ногоотой шүлийн ууцсан надаас л дээр байгаа шүү дээ тэр эмчич тийм биз дээ. Тэгэхээр бас нэг бид нар бас нэг тодорхой хэмжээнд одоо яг түрүүний ярьсантай холбогдож нөгөө нэг даатгал матгал сайн хийлгэж тийм ээ үр хүүхдүүдтэй ажил хөдөлмөрөөр одоо бид нар гэр бүлээ тэжээхийн хажуугаар аавууд ирүүл байх гэдэг чи ерөөсөө бас бидний айгүй том тийм үүрэг хариуцлага даалгуур гэдэг юм уу юу гэх тийм болчихж байгаа гэх юм байна да гэж бодож ирсэн бид тэ хоёрыг энэ тал дээр яг юу гэж бодож ийн тийм тэгээд бас залуучуудаа энэ талаар одоо хэрвээ би ингээд хэлэх гээд байхгүй юу? Хэрвээ над шиг яг ийм нэг жоохон имлэг мэмлэгийн тал дээр нэг хойрог тийм хүн байх юм бол бас хідүүлээ хоёлоо одоо болио гэж би хэлэх гээд байхгүй юу? Хоёлоо ер нь бас нэг жоохон имлэг мэмлэгээр нь хаяа яваад дандаач бол бас хэцүү л байх зүгээр яг хуу би сүүл рүү бодоо та хаяа нэг очиод ивэл яванд сурчих واخ уу? Тэгээд дасаад гайгүй болчих واخ те за энэ ороод гарахд яах вэ гэж одоод нэг юм тэгэл нэг юм өвдвөл ядахтаа жилтэй нэг очиж одоо бид нар нөгөө нэг монголч гэсэн бас тэгж ямар л юм байгаа юм уул нэдүүлээ нэг мөнгө хүүхдүүдийнхээ ирээдүйд хураагаал энэ хураагаа илээ а тэрнийхээ тэрнээсээ бас нэг тодорхой хэмжээ аваад бид нар бас нэг их нэртэйгээ ойлаа жилдээ нэг очиод бүтэн шинжилгээ өгчдөг тийм ээ бас нэг би одоо
тэгжил урайлмаар байгаа юм. Ялангуяа залуучуудыг одоо яг ажил хөдөлмөр хийж байгаа залуучуудыг хідүүлээ одоо бас тийм өөрсөндөө нэг жоохон хайртай байх хэрэгтэй цаг болсон байна. Бас нөгөө нэг үүргээ ухамсарлаж байгаа ч гэсэн өөртөө хайртай байх, өөрөө эрүүл байх гэдэг чинь бас бидний том хүлээж байгаа үүрэг юм байна гэдгийг ер нь би ойлгож авлаа. Та хоёр одоо тэр талаар юу гэж бодож байна? За, очроо яг хөө би ярих. Нэг өдөр өвдөөд зогсчих юм бол бүх юм баларчихж байгаа юм. Бүх юм зогссоо, тий. Бүх амьдрал тэгээд бүр яг надаас болоод ингээд сонирн байдалтай болох юм байна л гэж би бодоод байгаа юм л та. Тий. Одоо наадах чинь бол хамгийн чухал сэдв. За, ядаж одоо ингээд өвдцэн байхад хүртэл тэр гэр бүлд аав өвдцэн байхад хүртэл тэр гэр бүлд уур амьсгал ямар байх вэ? Аз жаргалтай байх уу, тий? Тэр уур амьсгал хүртэл өвдөгдөө тэр чи айгүй сонирн болчих واخгүй. Тэгэхээр дэлгүүнөө бас тэгэд идэх واخгүй. Чи одоо би ингээд бас ингээд нөгөө хаяад тэр ингээд нэг жоохон нүцгэн шалтаа одоо гарчих гал тий ойрхон юм чи тэргээл ингээд хоол ундгүй өдржөнгөө ингээд явж маал. Тэгэхээр хилдэг واخгүй. Төвшөө чи өөрийгөө бодохгүй байж болно. Чи бит хоёрыг бодооч тий. Чи бит хоёрын төлөө чи энэ бүгдийг ажлыг хийж явж байна. Чи бит хоёрын төлөө чи чанартай хоол идэх ёстой. Чи бит хоёрын төлөө чи энэ жоох охины төлөө чи тэгээ өвдөхгүй цаашаа ингээл энэ гэр бүлийг авч явахын төлөө чи хувцаа сайн өмсөх ёстой, сайн амрах ёстой гэд тэгэж яг ингээд бодохоор яг тийм байгаа байхгүй яг үүндээ ингээд нэг ингээд нэг өөрийгөө за би болчонтой гэд яваад авах ш тий. А тэр чиний хэлдгээр бол ингээд эмлэх тайд шинжилгээ өгнө гэдэг чи зөв. А бас өөрийнхөө үрүүхтүүдийнхэн төлөө тэр үүргээ ухамсарлаа аавууд бид бас ингээд тий дандаа ингээд яахлаараа юмны үлдэгдэл яахлаараа дандаа тий одоо үлдсэн тэр дотоо хөтөө гийдсэн дандаа хонс ийдсэн юм ийдсэн тийм байх ёстой гэж үгүй юм байлээ. Тэр чинь хамгийн чанартай бид нар өрөвчтүүдийн төлөө чанартай хоол унд идэж сайн унтаж амрах тийх ёстой байлээ ш. Тэрийг л аягүй сайн ойлгож авсан. Харин тийм ээ бас маш зөв шүү. Тий. Имлэг мимлгээс ер нь бас нэг хойрог байж дими юм шиг байгаа юм тийм ээ. Тий. Тэр витамин тарай марай хийлгүүлэх юм аа гэхэд тэр вакцины тэр хийлгүүлэх бол хийлгүүлэх ёстой юм биш үү? За аав нь яах вэ? Яах вэ? Та нар л хийлгэсэн байх хад тэр хэлник тий. Тихгээд идэв шүү. Одоо тэгээд хинэггүй нөхөртөө ихнрүүд бас хажуунаас нь сайн үгэлж аншиж явах хэрэгтэй шүү. Аа. Тихгүй бол бас тоохгүй хүнд гарууд байгаа штэ бас л. За би ч баг төмрөөр бүтээгдсэн юм чинь зүгээр гээд ингээд өвдчихсэн ч гэсэн хилдэггүй бас ихнрүүд ч гэсэн бас нөхрүүдийн хажуунаас нь сайн харж ямаар юм шиг байна. Анзаарч тий. Тий яаж юм юм өвдөж хадж байгаа болов яаж байгаа болов. Аа. За тэгээ манай очроо юу гэж бодож явах юм те. Яг гинт хошин шаг санаанд авчлаа наа. Боогийн нэг юу яд гэж штэ. Аав дээж ин гэж хам өгчихсэн юм авч хамж байгаа. Тэгээд маяг өвдөв. Хамгийн сүүлд нь ээж нь зүгээр амар шингэнсэн биш л байгаа л царай нь шингэрэл биш. А тэгтээ наач бол бас чухал асуудал асуултаа яалцчихо. Яалцчихо тэгэл. Одоо юу ч яах вэ? Одоо эрүүл мэндтэй л одоо анхаараараа эмнэлэгт явахгүй байх гэдэг бол их буруу шүү. Тэг. Бид тэсвэр солонгос кинод ингээд цас гарангуут хамаас цас гарангуут явуул асуултаа болгаач. Мм. Яг үнд зүг зүгэр бочиж цусалхгүй байхгүй шүү дээ. Би чинь тэр зөхөөдөөгүй шүү дээ, тэ. Мм. Гэт хилээд байгаа учраас би чи юм шиг явж байгаа шүү дээ. Тэр одоо манай зарим аавч гэсэн ингээл хавнаас бас зүг зүгэрэж цусарх нэр очиж имлэгч чимзүүлдэй цусцгийн шингэрсэн байна. Хамарны судснууд чинь хаагдсан байна гэдэг юм бас тэр зөвхөн нэг ус. Номын ус ногоот шилэн гэдгийг хүмүүс бол бүгд нэг мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр шинжлэх ухаандаа гэдгээр эрүүл мэндэ бодоод бид нар ч нөгөө өвдөх байтхаа өвдөж өвдөх хэрэггүй хүмүүс шүү дээ тийм ээ. Өвдгөл юм бол тэгэл хамаг амьдрал зогсож чинь. Хүмүүсээс эрүүл мэндэ сайн бодгол хэрэгтэй тийм ээ. Спортоор хичээлэх хэрэгтэй. Дэрэс нь хүүхдүүдээ одоо хүүхдүүд нь ялангуяа одоо эрэгтэй хүүхдүүдээ одоо би болоод ерөөсөө спортоор хичээлүүлэх хэрэгтэй хэвээр юм байна. Энд байгаа хараадахад бол энд бол Америк гэж ав эрэгтэй хүүхдүүд ихэлдэг эмэгтэй хүүхдүүд гэсэн заавал нэг спортоор хичээл. Тэгэхдээ тэр дуртай спортын заавал олж хөтлөлтөд цуг явдаг тийм.
мэдэхгүй шүү дээ. Энэ хүүхэд тусан сэлгэлттэй юм уу? Хүүхэд байрлах туртай юм уу? Сагс тоглох туртай юм уу? Мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр баян тэнд нэг хамт явдаг тийм. Яг миний хүү юунд туртай. Тэгээд тэр онсын юм нь олоод спортын олоод заа миний хүү одоо ингээд цаашаа. Өөрт ингээд яваа л гэдэг. Насан турш дээ тэр спорт дээр хийдэг бол тэр үүрээ ингээд төгсөрчдөг мэдээл мэдлэг цуглуулж байдаг. Тэгэхээр би одоо бас миний бас одоо ингээд спорт дээр фитнес гэдэг спорт дээр нэг том шалтгаан юу гэсэн тэр л дээ. Өөрөө би гар дээр нэг 15 сүнэж чадахгүй нэг дэшигээ түнэгэн дээр 10 татчих чадахгүй чич хүүхдээ ачи спортер уу чи байрал чи хөл бөмбөг тоглох гэдэг. Би өөрөө чадахгүй хүүхдээ тийг шаардах нь одоо хайшаа. Утгагүй үст тий. Тийм учраас манай хүү арай жоохон баг бол 5 настай. Гэтэл ерөнхийдөө одоо ингээ 6 настаас яг спортээс хэлчих авдаг болдгийн байна. Аа. Тэр болтол би нэг өөрөө нэг жоохон би билдра хөвчүүлээ тий тээ. Яврал нэгэн спортоор хичээлэхэд булчин гэдэг зүйл заавал хэрэгтэй. Булчин байхгүй бол чи ямар ч спортоор амжилт гаргахгүй. Тийм учраас эхлээд би булчинтай болох хэрэгтэй. Тэгсний дараа хүүхдтэйгээ цуг ингэж тэ. Ийм спорт, тийм спорт гэдэг. Энэ чинь нэг эсэнд бол эрүүл мэндийн боловсрол болоо гэж байна шүү дээ. Нэг хар багаас 5-6 настайгаас нэг спортоор хичээлэх тэн дуустай явж байгаа чи амьдралынх нь нэг хэв маяг болчин тэндээсээ эрүүл мэндэ авчин тийм ээ дүү хоолтой авчин яг жил идсэн өөхт осоо тэр хүүхэд чинь зөвөр өлхөө шингээгээр хайчлаа шин тэр бол ер нь бол яг хөө бид нар одоо эмнэлэгт одоо явах ёстой тийм үзүүлэх ёстой шинжилгээнд өгөх ёстой тэрнээс гадна эрэгтэй хүүхэд ч бай эмэгтэй хүүхэд ч хүүхдээ заавал нэг спортоор сургаа. Гэтэ нэг цаг үе бодоод бас манайх их явуулдаг болчих тийм үү? Спортын дуулангууд Монголд их байна тийм ээ. Одоо энэ сагс маань сүл бүгд амар мөрчиж шүү дээ тийм ээ. Оо айгүй их басын нэгдсэн бэлээ. Тэр айгүй гой санагцдаг. Тэг өмнө ч одоо боксын дуулангууд их байна. Өмнө ч би ээж авд ингээд баг багтай ярддаг байсан. Би одоо би бас ярихаа ингээд ондоо бидэг байхгүй ээж авд ээлхэр. Ээж авд ингээд боксын секцэнд явъя. Дими мэрэт чи мэдрэлнүүд олчих тоохоо. Энд яа би ингээд нэг насинд явъя. Өвөл бол чинь хатга авчин. Наад Монгол хэлээр давтгаал. Тэгэл яа чи цаг үеийн ч гэсэн угаасаа тийм байсан л дээ. Ээж авч нэг хүүхдүүдтэй цаг гарах цаг нь байгаагүй тийм. Тэр нөгөө ажил төрөл мөнгөний хаанаас явцгаа цөх хүмүүс. Нэг гайгүйгүй сургууль би ч нэгдүү сургууль дэсэн. Гайгүйгүй сургуульд оруулаад хайчин тэгэл боолоод би сургууль тийм үгүй зөв 100% таах шүү дээ. Тэр хүүхд юу болж байгааг би тхэн багчаа. Тэгэл би ээж гой дуучин болмоор байна. Би хүүхдийн юунд явъя. Явуулаг биш үү? Би одоо л ээж авах гэж бодсон байхгүй. Явуулаг шүү дээ. Хүүхд чинь яг нүүгээ үчирсэн дээ. Бид болцсооч юм биш яа. Тийш дээ. Явуулах уу яасан юм гэсэн чинь ээж авах хариу тийм ээж авах. Тэр тийм юмний араас бас ингээ явцсан юм аа. Гэтэ яг борууцын чинь байхгүй л дээ. Ямар тутааг үсгсэн тэгтэл бохон боогаад ирсэн шээ төшөөс бохон боогаад ирсэн таадгүй тэгтэл ээж аав гэж байгаа штеп яахгүй лээ нэг хомтлоо байгаад штеп ээж аав хаа алдаа гэхгүй хөө ээж аав хаа алдаан дээр суралцаа хүүхдүүдээ ер нь бол спорт ч явуулагч аа хичээл ном бол яах вэ гэж би боддоо штеп өөөсө би ч багта улаан ойлгос суулчаас би хүүгээ муу сурсан ч гэсэн ойлгоно яах вэ хамгийн гол нь те чаддаг ганц зүйлтэй байх хэрэгтэй гэж бодчих. Тийм байна да. Тий. Наадах ч ёстой зөв шүү дээ. Сая ихний ярьсан дээр эмнэлэг заавал явах хэрэгтэй гэд бас юу юм бэ наа. Манай энэ аав нар энэ ирчүүд маань бас энэ нэг мохор сүсгэн давмгайлт юм уу яад вэ? Бас нэг юм тохиолдол бас гарсан байна. Нэг залуу нөгөө салхинд багтаа салхинд цэцэгдэх гэж байгаа нөгөө томорсон хүн чинь бас салхинд цэцэгдэх юм биш үү? Энэ залуучууд чинь бас хүн ч өөрөө Тэгээ томорсон хойноос салхинд цэцгэхээр ихэвчлэн амар хүнд тусдаг юм байна. Тэгээ биндэгүр нь юм гараад салхинд цэцгэхтэй амар өндөр халуурсаж нэг найз руугаа хэлсэн юм байна. Би ингээд одоо болохоо байлаа. Би халуураад байна гэдэг амхинтаа л одоо намайг авраач гэдэг чинь нөгөө найз нь ингээд яаж ийн гэж биндэр юм гараад захтнаад ингээд халуураад байна гэсэн чинь оо би өстэй сайн мэддэг лам байгаа. Долоогоо л идгээ чи тэгээд нөгөө лам руугаа арх барьж очоод шүн. Тэгээ нөгөө ламд явахдаа хараад тир чи. За миний хөтөл имлэг яваа гэж хэлсэн гисэн.
Чи хараа салхицдаг байгаа мэдчихэж байгаа юм би чи. Тэгээ та долоохгүй мө гэдэг юм гисэн штэ. Тэгэхээр манай бас монголчууд залуучууд маас хитрхүү бас хинэггүй ч гэдэг юм уу аль эсвэл одоо энийг одоо юу гэж хэлмээр юм дэг жоохон бодиттой хандмаар л юм шиг надад санагдсан юм ер нь бол тэрийг харчаад материалист гэдэг юм аа. За за ингээд өнөөдөр дуусгах уу тийм? За ингээд тэгээд дуусгая да. Тий, тэгээд өнөөдрийн бид гурвын ярьсан сэдвүүдээр сонссон бүсгүүчүүд ч тэр ирчүүд ч тэр тав хүн бас нэгийг бодож хоёрыг тунгаасан байх. А тэгээ өөрсдийнхөө бас үзэл бодол гаргалгааг та бүхэн бас бичээрэй. А комент хэсэг дээр. Тэгээ тэрний чинь бас бид нар бас уншаад бас өөр бусад олсууд уншаад мэдхгүй юм бас мэдэж авга л дээ тий. Тийм байгаа шүү. За тэгээ өнөөдрийнхөө ирчүүд ийхүү ярьсан байдгийн подкастаа ийхүү дуусгая да. Дэбака. За, за баярлалаа. Дэбака.